За сайн байцгаана уу юутнууда. Мардлын онолгоо математик статистик хичээлийн 7 дахь лекц эхэлж байна. А бид нар өнөөдрийн лекцээр санамсаргүй вектор ба санамсаргүй хувьсэгчдийн үл хамаарах тийм ийм зүйл үүснэ. Санамсаргүй вектор ба санамсаргүй хувьсэгчдийн үл хамаарал гэсэн ийм хоёр зүйл үүснэ. За энэ ерөнхийдөө энэ хүрээнд бид нар юу ярих вэ гэж те. За эхлээд бол би санамсаргүй вектор гэсэн тодорхойлтыг өгнө. Тэгээ жишээ. Магадгүй зарим жишээнүүд авч үзэж болно. За дараа нь юу хийх вэ гэхээр энэ санамсаргүй векторыг бид нар өмнө санамсаргүй хувьсэгчийг тархалтынх нь функцээр тодорхойлж байсантай яг адилхан. А мөн адилхан энэ дээр бид нар хамтын тархалт гэдэг юм хэрэглэнэ. Хамтын тархалт. Үлийн самжиргүй векторын бүх бид нар хэрэгтэй бүх мэдээллийг энэ хамтын тархалт гэдэг юмруу оруулна. За энэ хамтын тархалтын мөн адилхан яг уу тодорхойлолт. За тэгээ явцын нууд хэд хэдэн жишээ үзэх байх. Тэгээ хамгийн гол нь энэний чанарууд. Ямар ямар чанаруудтай вэ гэсэн ийм асуудал яригдана. За хамтын тархалтыг ярьсны дараа самсаргүй векторыг бид нэр самсаргүй хувьсэгчийг бид нэр өмнө нь дискрит болон абсолют тасралтгүй хоёр ангид тоож ирсэн бол самсаргүй векторыг мөн адилхан одоо тийм хоёр ангийг нь авч үзнэ. Энэ дээр яах вэ гэхээр дискрит самсаргүй вектор. За тэгээд нөгөөх нь болохоор абсолют тасралтгүй самсаргүй вектор. За тэгээ самсаргүй вектор ин дискрит болон абсолют тасралтгүй ярих үед бид нарт юу хэрэгтэй болох вэ гэхээр нягтийн функц гэдэг нь хэрэгтэй бол. Тийм үү? Нягтийн функц. Энэ яг өмнө нь бид нар нөгөө нэг хэмжээст буюу самсаргүй хувьсэгчдээр хийжсэн юмныхаа яг аналог юмнуудыг энэ дээр ярих нь. За дахиад энэ дээр эдний юм чанарууд бас чухал. Ямар ямар чанартай байх вэ? Үндсэндээ энэ 2-3 функц яригдчих жоо, тийм үү? Та хамтын тархалтын функц болон нягтийн функц гэсэн. Тэгээд энэ функцүүд юуг илэрхийлэх юм, ямар мэдээлэл өгөх юм, тэгээд ямар ямар чанартай юм гэсэн асуудал яригдана гэсэн. За дараа нь сүүлд нь бол бид нар яг үг гэхээр магадгүй энэ самсаргүй векторын одоо хамгийн их хэрэглэгддэг тий хэрэглэгддэг тохиолдол болох энэ самсаргүй хувьсэгчд үл хамаарах асуудал. Самсаргүй хувьсэгчдийн үл хамаарал хамаарл. За тэгээ өнгөрсөн хичээлээр бол бид нар самсаргүй хувьсэгч гэсэн ойлголт оруулж ирсэн. Тэгээ самсаргүй хувьсэгчтэй холбоотой энэ тархалтын функц болон нягтийн функц гэсэн хоёр ойлголтын тухай ярьсан. Өнгөрсөн хичээлийн даалгавраас надад ирсэн даалгавруудаас харж байхад зарим хүмүүс энэ дээр жоохон тий одоо бэрхшээлтэй тулгарч байх шиг санагдсан. Тэгээ би бас өнгөрсөн хичээлийн ихэнх тайлбарласан. Ингээд магадлалын онолын төвшингүүд бол энэ магадлал олох гэсэн бодлогоос дараагийн төвшин шилжих асуудал бол энэ санамсаргүй хувьсэгч болон тэрний тархалтыг олох тухай асуудал ярьж байгаа юм шүү гэж тийм. Тэр асууд бол нэг шат ахих хэвээр. Тэр өнгөрсөн хичээл дээр тайлбарласан юмнуудыг болон сурах хүчгээ дахиж уншихыг зөвлөе. Зүгээр хар ухаанаар товчхондоо хэлэхэд энэ юу гэсэн үг гэхээр магадгүй бид нар одоо юу гэдгийг магадлал ол гэсэн бодлого боддог байсан байхгүй юм даа. Тийм үзэгдлийн магадлалыг бол ийм үзэгдлийн магадлалыг бол жишээлхэд юу гэдгийг цоо саяхад тэр 3 даа тэнцэх магадлыг бол шоо шидэл 3 даа тэнцэх магадлыг бол сүлд буух магадлыг бол 20 минут хүлээх магадлыг болч гэдэг юм аа. Тэнд байгаа тэр сүлд 3 даа тэнцэх 20 минут энэ тэр гисэн юмны оронд би зүгээр x-ийг оруулчихвал юу болох вэ гэсэн асуулт яригдаж байгаа хгүй. x-тэй тэнцэх магадлыг нь олддог томьёо гаргаад ирээ гэж. Дараа нь тэр x-ийнхээ оронд энийг орлуулад энийг орлуулад энийг орлуулхаар тэр томьёоч нь яах вэ гэхээр машин шиг тооны машин шиг надад энэ магадлуудыг бүгдийг нөгөн. Өөрөвлөл энэ олоод байсан, өмнө нь олоод байсан тэр магадлыг бол энэ магадлыг бол энэ магадлыг бол олоод байсан юмнууда бүгдийг нэгтгээд нэг томьёо болоод авчиж гэж байгаа юм байна. Тэрнийх нь оронд x-ийг тавьчих, тийм. Тэр өмнө нь тэттэй тэнцүү байх тэр үзэгдлийн магадлыг бол гээд байсан. Тийм юмтай тэнцэх гэдэснийх нь оронд энэ x-с x-тэй тэнцэх магадлал, x-с баг байх магадлал гэдэг юм. X-с олчих. Тэгвэл юу болох вэ? Тэгвэл бид нарт энэ тархалтын функц гэдэг юм гарч ирж байгаа. Товчлоор хэлэхэд юм. Ач холбогдол нь энэ шаардлага нь энэ давуу тал нь. Тэ? Тэр өмнө олон жижиг боддог байсан бол тэрнийх орон ганцхан бодлого бодох нь байна. Боддог өмнө боддог байсан параметрүүд ээ тэр тоон утгуудыг нь бид нэр x гэдэг шинэ параметр оруулж ирээд
Тэгээд томьёо гаргаж авах юм. Окей. За, самсаргүй хувьсгчийн тухайд бол тэр дахиад тайлбарлахад. А одоо бид өнөөдөр бол самсаргүй вектор тухай ярих гэж байна. Энэ вектор гэдэг нэрээс харах юм бол энэ дэр юу ярих гэж байна вэ гэхээр олон хэмжээст самсаргүй хувьсгч гэж ойлгож болно. Өөрөөрлөл самсаргүй векторыг бид нар юу гэж ойлгох вэ гэхээр тэ самсаргүй вектор гэдэг бол юутай адилхан байх вэ гэхээр үндсэндээ олон хэмжээст самсаргүй хувьсгч гэсэн. Ойлголт нь ойлголт нь. За энийг яаж бид нэ томьёолох вэ гэж. Яг хамгийн ихний одоо хамгийн стандарт жишээнүүд юу байх вэ гэхээр магадгүй би юу хийж болох вэ? Жишээлхэд өмнө нь нэг зоос хайдаг байсан бол 2 зоос зэрэг хайж болно. Тухайлбал 2 зоос зэрэг хай. За хоорондоо ялгаатай байхаар нэг нь юу гэдгийг те Монголын зоос нөгөөх нь Оросын зоос гэдэг юм. 2 зоос зэрэг хай. Тэгээ одоо сүлд тоо сүлд гэдэг ингээд комбинацууд бүү. Тэгэхээр тэр чиний бол таарах уу гэхээр 2 утаг авдаг. Нэг туршилтаас 2 утаг авдаг. Ийм туршилт бол таа. Нэг туршилтаар 2 үр дүн өгдөг туршилт гэсэн үг. За магадгүй би нэг ангиас тэ нэг хүүхдийг самсуугаар сонгож аваад тэр хүүхдийн насыг нь юу гэдгийг нэ жингийн өндрийн 3 юм хэмжиж. Ингэх юм бол юу болох вэ гэхээр 3 хэмжээчтэй самсаргүй вектор гарч ирж. Тэгэхээр энэ олон хэмжээст самсаргүй хувьсгч гэдэг юм бол амьдрал дээр зоо сайхаас эхлээд 2 нэгээс олон юм тэ нэгээс олон үр дүн гаргадаг туршилт хийх нэгээс олон үр дүн нэгэн зэрэг гаргадаг ийм самсаргүй туршилт хийх тохиолдолд бид нэртэ өргөж таарлтна. Ийм туршилтууд амьдрал дээр маш хэлбэг байдаг. Тэгэхээр зайлшгүй бид нар яах вэ? Өхөрийн самсаргүй вектор гэсэн юм руу орох хэрэгтэй болж таарч. Окей. За энэ бол мотивац байлаа. Одоо яах вэ? Тодорхойлт юм уу гэдэг. Тодорхойлт. Албаас тодорхойлт нь юу вэ гэж. За тэгэхээр энэ дэр бол тийм хэцүү биш. За омега АП нөгөө магадлалын окторгой. Окторгойд тодорхой гэсэн. Тодорхойлогдсон. Sinic psi-ийг хүчлэн psi самсаргүй хувьсгчдийн векторыг өөрөөр хэлбэл яах нь вэ? Эднийг вектор хэлбэрээр бичих нь. Энийг самсаргүй вектор. Окей. За энэ дээр бид энэ маань тодорхойлт ерхийдээ бол нэлээд хялбархан тэгээ баг зэрэг зайл хэрглэж байгаа. Үндсэндээ бид нар юу ярьж байгаа нөхөр иймэрхүү юм ярьж байгаа байхгүй. Одоо нөгөө стандарт вектор гэж ойлгохоо бид нарт чинь ямар байгаа вэ гэхээр x1 гэх юм ичлээ x ингээд энэ шиг координаттай юм гэж ойлгоно шүү дээ, тэ. Энэ нь самсаргүй. Энэ бас самсаргүй гэх юм ичлээ. Эдгээр бүгдээрээ самсаргүй хувьсгч байгаад энэ бүх самсаргүй хувьсгчт нь нэг ижил маглаа октогоор тодорхойлогдсон байх л юм болвол бид нар юу гэж хэлэх нь вэ гэхээр энийг самсаргүй вектор гэж хэлнэ гэж. Нөгөө талд нь самсаргүй вектор гэхээр юу хэлэх үү гэхээр энэ координат тус бүр нь нэг ижилтэй самсаргүй октогоор тодорхойлсон самсаргүй хувьсгч болдог ийм юмыг бид нар самсаргүй вектор гинэ. Координат тус бүр нь самсаргүй хувьсгч байх юм бол энийг бид нар самсаргүй вектор гинэ гэж хэлж. За одоо хэрвээ өнгөрсөн хичээл дээрээ санаж байвал өнгөрсөн хичээл дээр бид нар самсаргүй хувьсгчийг тодорхойлохдоо анхны үүс тодорхойлохдоо ийм их юм хэлсэн тийм. Энэ ψа э и гэдэг бол юу байх вэ гэхээр энэ омегагаас Аруу явсан функц юм аа гэж. Омегагаас эгэл үзэгдэл болгонд яах нь тоо отог хэмжээс өгнө. Нэг тоо отог өгнө. Тэгэхдээ хэмжигдэх функц юм аа гэж тий. Тэгээ нэмэлт нөхцөл дээр хэмжигдэх гэсэн нөхцөл байсан. Тэр нэг үуч хэлсэн байх. Тэгэхээр энэ R-ийн дурын X гэсэн элементийг авахад энэ омегануудын олонлог за тэр нь яах вэ гэхээр psi омеган гээд отог нь X-с баг байдаг. Энэ хаана байх хэрэгтэй байсан бэ гэхээр манай А дотор байх хэрэгтэй байсан. Хэмжигдэх гэж ийм нөхцөлтэй байсан. Ийм нөхцөлтэй байсан. Өнгөрсөн хичээл дээр бид нэг байсан. За нэгэн ямар хүн болоод юу ч асах уу гэхээр за өнгөрсөн хичээл дээр нэг хэмжээстэй байхад ингэж тодорхойлчиход олон хэмжээстэй байхад нь тус бүр дэ координат тус бүр нь юу гэдгийг самсаргүй хувьсгч байх хэрэгтэй гэж тодорхойлчлаа. Өөрөөр координат тус бүр нь хэмжигдэх хэрэгтэй гэж тодорхойлчлаа. Магдгүй энэний чинь орнд би эхнээс нь яаж болох байсан бэ гэхээр ийм юм гэж тодорхойлж болох байсан юм шүү. Өөрөөрлөл самсаргүй вектор гэдэг бол дахиад одоо энийгээ би бүгдийн нэг өсгөө тэмдэглэл чи psi гэж тэмдэглэж тэ доороо индексгүй. Тэгэхээр манай psi гэдэг нөхөр чинь үндсэндээ юу болж тарах хэрэгтэй байсан бэ гэхээр омегагаас n ширхэг утга өгдөг. R-ийн n руу явдаг. Т
Тэгээд энэ дээр байдаг шиг энэ доотлох шиг ийм хэмжигдэх нөхцөлийг энэ RN-ийн дурын X гэсэн векторын хувьд тэ хангадагч гэдэг юм. Иймэрхүү маягаар тодорхойлж болох байсан юм биш үү гэсэн асуулт асууж бас болно. Зарчмын хувьд ингэж болно энэ хоорондоо equivalent гэдгийг бид нэр одоо нарийн гүнзгий судлаа гэвэл equivalent гэдгийг та нар харж болно. Өөрсдөө сонирхоод үзэж болно. Окей. За бид нар бол энэ хэлбэрчсэн тодорхойлт өгнө. Хэрэгсэл тухай төгс хийж байгаа нөхөс самсаргүй вектор гэдэг бол координат тус руу самсаргүй хувьсгч байдаг ийм юм самсаргүй вектор гинэ гэж хэлэх. За одоо өнгөрсөн хичээл дээр дахиад самсаргүй хувьсгч гэдэг имийг бид нэр ерөнхийдөө бол тэ жоохон юугаар хэлэхэд шүүмжтэй хэлэхэд сүр бодрааш оруулчих тодорхойлчиход Тэгсээгээ тэрнээс холдоо явцсан гол нь өөрөө очсон байх. Гэхдээ энэ хамтын тархалт яваад тархалтын функц гэдэг юм руу очсон. Тархалтын функц нь юу вэ таарсан байх гэхээр одоо шив цай и гэдэг самсаргүй хувьсгч байх юм бол эн самсаргүй хувьсгч байх тий. Тэгвэл манай энэ нөхрийн тархалтын функц бид нар юу хийх вэ гэхээр цай и x бол мартлал тэгээд цай x-с бабах. Энэ мартлыг x болгоны хувьд өгдөг. Нөгөө түү чи миний яриад исэн бүх мартлууд чи бүгдийн нэг томьёолц нөхөр байгаа байхгүй тийм ээ. Өмнө нь бол бид нар яадаг байсан бэ гэхээр энэ нөхрийн энэтэй тэнцэх эсвэл энэ 3-аас бага байх, 5-аас бага байх, 7-аас бага байх мартлыг тусвард нь олдог байсан бол одоо ерөөсөө x-с бага байх мартлыг нь олоод тэрийгээ бид нар энэ функцээр илэрхийлчих. Энэ дээр бүх мэдээлэл очиж ирсэн. Энэ дээр бүх мэдээлэл очиж ирсэн. За тэгэхээр энэ нөхрийн чанаруудыг бид нар ярьсан. Гурван гол чанар байсан тийм ээ. За тэрийг дахиад юу яа? Одоо бид нар яах вэ гэхээр самсаргүй векторын хувьд ярья. Самсаргүй вектор. Одоо яах нь вэ? Сай ингээд сайник хэмжлэн сай самсаргүй вектор. Бол бид нар яах нь вэ гэхээр энэ самсаргүй векторын тархалт буюу энэ сайнгээс сай н гэсэн самсаргүй хувьсэгчдийн хамтын тархалт гэж юу хэлэх вэ гэж тэ? Бол сайник хэмжлэн сай н нь хамтын тархалт нь хамтын тархалт нь юу байх вэ гэж энэ нэг юм бид яваа тэмдэглэх хэрэг дахиад альфа тэмдэглэн за тэгээ доод талд нь сай 1 сай 2 гэх мэт шиг сай n гэд энэ шиг юм араа индекс чинь за одоо манай нөхөр бол x1 гэх мэт шиг xn гэсэн n аргумент тавна n аргумент тавна энэ бол юу гэх үү гэхээр мөн адилхан магадлыг өгнө ямар магадлыг өгөх үү гэхээр сай 1 нь x1-ээс бага бах. Сай 2 нь x2-оос бага бах гэх мэтчлээ. Сай n нь xn-ээс бага бах. Энэ магадлыг өгдөг. Энэ магадлыг өгдөг, олдог. Тэр функцийг бид нэр үүд нэрлэж гэнэ өгөх. Энэ самсаргүй хувьсгчдийн хамтын тархалтын функц гэж нэрлэнэ. Энд байгаа таслуудыг бид нэр юу гэж ойлгох хэвээр гэхээр дандаа багаар ойлгох хэвээр шүү. Тэ? Юу магадлал гэсэн оператор авчаад дотор нь хаалтан дотор үзэгдлүүд тэгээд тасалтай байх юм бол энэ дандаа багаар ойлгохдаг хэвээр. Багаар ойлгохдаг хэвээр. Окей. Энэ чинь тэгэхээр ямар функц байна уу гэхээр энэ нөхөрч ямар функц байна уу гэхээр RN-с 0 1 руу явдаг функц байна шүү дээ. RN-с 0 1 руу явдаг. Жишээлбэл n тэнцүү 2 байх юм бол би 2 та оруулж аваад эндээс нэг магадлал гаргаж авах гэсэн. Тэгэхээр тэр нөхрийн графикийг хэрвээ зургийг гэвэл одоо өнгөсүүдээ бол бид нар энийг хүснэгтээр өгч болно гэж ярьсан, графикаар өгч болно, томьёогоор өгч болно гэж ярьсан да. Хэрвээ энийг одоо те графикийн зураг гэвэл 3 хэмжээс авторгоо зогтох хэрэгтэй. Хамгийн хялбар тохиолдол нь n тэнцүү 2 бит. Окей. За одоо тэгээд энийхээ тодорхойлтын өгсөнийхэн дараа чанаруудыг нь авч үзье. Тэр өнгөрсөн хичээл дээр бид нэг хэмжээстэй үед нь чанаруудыг нь баталсан. Одоо олон хэмжээстэй үед чанаруудыг нь батлая. За магадгүй би юу яаж болно? Илүү ойлгохдохын тулд би зөвхөн 2 тохиолдлыг наваад үзье. N тэнцүү 2. Ерөнхий тохиолдол энэ яг аналог байдлаар үйлчлэнэ. N тэнцүү 2 үед энэ f гэдэг функц ямар ямар чанартай байх гэж. За хөө нэгдүгээр нь өмнөх энэ f-ийн чанартай тархалтын функцийн чанар юу байсан бэ гэхээр хамгийн их чанар монтон чанар байсан. Энэ монтон чанар ус биелэн одоо бид юу гэж хэлэх үү гэхээр ингэж хэлнэ. Аргумент тос бүрээр монотон. За энэ юу гэсэн үг бол таарах уу гэхээр тухайлбал тий 2 үед ярьж байгаа шүү бид нэр. Эхний аргумент дээр монтон байна гэдэг чи юу гэсэн үг юм? Хэрвээ x1*x*-ээс багагүй юу гэж байх юм бол
ма f sin 1 sin 2 x 1 штрих x 2 нь баг уу тэнцүү f sin 1 sin 2 x 1 штрих штрих x 2 жишээлхэд на эхнийхээ хоёрдугаар аргументийн солиогүй байгаа тохиолдолд эхний чинь аргумент өсөх юм бол чиний функц яах вэ өсөх вэ яг адилхан байдлаар би энэ дээр яах нь x2 штрих нь x2 штрих штрих болвол энэ дээр би яг адилхан байдлаар одоо x1-ийг хэмээр нь үлдээгээд x2-ийн хооронд штрих энэ дээр нь штрих штрих тавиад дахиад яг адилхан байдлаар дахиад нэг тэнцвэл шүү дээ. Тэгэхээр нэг тэнцвэл шүү дээ. Аргумент ус бүрэм одоо 1-дүгээр 2-дүгээр. Тэгэхээр олон хэмжээстэй юм дээр ганц нэг техник асуудал гарч ирнэ л дээ. Одоо монтон гэдэг яаж тодорхойлох юм? Тасралтгүй гэдэг яаж тодорхойлох юм? Тэргээд юм гарч ирнэ. Хамгийн амархан тохиолдол нь энэ магадлалын энэ тохиолдолд бол хамгийн амархан юмуд нь яваа. Аргумент тус бүрээрээ, аргумент тус бүрээрээ гэж явчихна. За 2 дугаарх нь юу байх вэ гэхээр өмнөх хэрвээ аюуг санаж байвал асимптот байсан бид нарт. Энийн 2 дугаар чанар нь асимптотууд байсан. Одоо энэ дээр дахиад асимптотууд бийлнэ. Гэхдээ иймэрхүү байдлаар бийлнэ. Нэгдүгээр нь limit f sin 1 sin 2 x 1 x 2 x1 нь нэм хязгаар гөрөө, x2 нь бас нэм хязгаар гөрөө явах юм бол энэ нэгтэй тэнцэхтэй. Нэ? Хоёулаа нэм хязгаар гөрөө нэгэн зэрэг явж ийж энэ нөхөр нэгтэй тэнцэхтэй. Нөгөөх нь бол яах вэ? Гэхдээ нөгөө асимптот нь юу байх вэ? Гэхдээ limit f sin 1 sin 2 x1 x2 хэрвээ аль нэг нь хас хязгаар гөрөө явах юм бол энэ тэрвэ. Энийг x y гэж тавьчлаа шүү би те. X1 нь хас хязгаар руу явахад ч гэсэн тэгвэр юм. X2 нь хас хязгаар руу явахад ч ялгаагүй тэгвэр юм. Тэгэхээр энэ дээр жоох ялгаа байна. Жоох ялгаа байна. Окей. За 3 дугаархан өнгөрсөн хичээлдээ бид нөгөө зүүн талаас тасралтгүй гэдгийг ярьсан. Одоо би энэ дээр мөн юу гэж хэлэх үү гэхээр аргумент тус бүрээрээ зүүн тасралтгүй гэж. Аргумент тус бүрээр зүүн тасралтгүй. За үндсэн уран шанар юм байна. Өнгөрсөн хичээл дээр үзсэн нэг хэмжээстэй юуны те тархалтын функцийн аналог 3 чанар. 1 2 3 аналог. А за энэ баталгааг би хийхгүй үндсэндээ баталгаа одоо те үнийг би аргумент тус бүр дээр нэртэтэйгүү одоо те жишээ зүүн тасралтгүй гэд өмнө нь баталсан шүү дээ. Энэ одоо энэ те энэ f гэдэг юу чинь и дүгээр саналгүй хувьсгчийн нягт нь зүүн тасралтгүй гэдгийг бид нар мэдчихэ. Тэгэхээр үндсэндээ яг тэрэн дээр хэрэглэсэн тэг адилхан том юм. Адилхан юу хэрэглэхэд адилхан санаа хэрэглэгдэнэ. Одоо надад ялгаатай юм юу вэ гэхээр энд нэлээд олон юмнуудыг баагаар холбоцсон тохиолдолд бид нар авчиж хэвчээ. Энэ мөн адилхан, энэ мөн адилхан. Тэгэхээр энэ дээр яах нь вэ? Энийний баталгаа бол нэг хэмжээстэй тохиолдлынхаа баталгаатайгаа нэлээд аналог учраас би энийг баталгаа хийхгүй орхино. Аа ихдээ таа нар бол энийг баталгаа хийж үзэх нь зөв юм байна. Одоо энийг хэрвээ баталж чадчихвал та нар юу яасан байноу гэхэд өнгөрсөн хичээл дээр үзсэн чанарууд, теоремуд болон энэ хичээл дээр сайн их ярс ихний хэсгийг ойлгож яа гэж одоо өөрсдөө дүгнэлт өгөх хэрэгтэй. Окей. Тэгвэл одоо юу авах вэ гэхээр нөгөө хэмжээс нэмэгдсэн учраас шинэ чанарууд бас нэмэгдэнэ. Дахиад шинэ чанарууд нэмэгдэнэ. Дөрөвдөөрт нь. Тухайлбал энэ дээр ямар асуулт тавигдах вэ гэхээр энэ хоёрын нэг нь би нэмэх хязгаар өөр явуулчихвал юу болох юм? Тэ? Аль нэг нь нэмэх хязгаар өөр явуулчихвал юу болох вэ гэж. Тэгэхээр ийм ээ limit f sin 1 sin 2 x1 x2 хэрвээ би x1-ийг нэмэх хязгаар гөрөө явуул бол энэ юутай тэнцэх үү гэхээр ийм юмтай тэнцэнэ. За нөгөө төг энэтэй яг адилхан. Тэгээ энэ юу гэж хэлж байна? Хэрвээ энэ функцээс зөвхөн нэг аргумент ин чинь ихний аргументийн нэм хязгаар гөрөө явуулчих юм бол энэ үүтэй адилхан болох уу гэхээр хоёрдугаар санамсаргүй хувьсгчийн тэр хязгаар нь энэ хоёрдугаар санамсаргүй хувьсгчийн тархалтын функцтэй адилхан бол нөгөө талд нэг адилхан хэрвээ хоёрдугаар аргументийн би нэм хязгаар гөрөө явуулчих юм бол энэ хязгаар бүхэлдээ юутай тэнцэх үү гэхээр нэгдүгээр санамсаргүй хувьсгчийн тархалтын функцтэй тэнцэнэ гэж. За ийм нэмэлт ийм чанар байна. За тэгээ сүүлд нь магадгүй ийм чанар бас ярьж байна. Тав дугаарт нь. Хэрвээ санджайвал өнгөрсөн хичээл дээр тухайлбал бид нар үлдээ. Тахалт
Тэр хүмүүс ярьж байхад энэ аналог чанарыг ярьсан. Одоо нэг ийм юм аваад үзье. А гэсэн мууж аваад үзье. Энэ бол x, y, r квадратын a гэдэг мужийг аваад үзье. X, y үүдээс тогтно. Тэгээ яах нь вэ гэхээр a-гаас их үү тэнцвэ x нь b-гээс бага. А c-гээс их үү тэнцвэ y нь d-гээс бага байдаг. Өөрөөр хэлбэл энэ юу бол таах вэ? Энэ ийм хөр мууж болж таа. Энд нь x, энд нь y-г тавьчих юм бол манай мууж юу болчих вэ гэхээр энэ тэгшөөс гарч ирнэ. Энд дээр юу болж байна вэ? Эхний координат нь a-аас b-гийн хооронд байна гэсэн. Тэгэхээр энэ a, энэ b байна. Нөгөө координат нь болохоор c-гээс d-гийн хооронд байна гэсэн. Тэгэхээр энэ тэгшөөсний тухай ярих гэж байна гэж бид ойлгох ёстой. Тэгэхээр энэ тэгшөөсөлт байг. Тэгэх юм бол магадлал манай sin x, sin 2 гэсэн хамсаргуй хувьсчийн a-д байх магадлал нь юутай тэнцэх вэ гэж. Энэ аад байх магадлал юутай тэнцэх вэ гэж. Энэ аад байх магадлал нь ийм юмтай тэнцэх. Хэрвээ эфэр илэрхийлэх юм бол. Цаах оо. Ингээ. Б дэгээс хасдаг. Sin x, sin 2. Аа. Д хасдаг. Sin x, sin 2. Б C тэгээд нэмдэгэн epsilon 1 epsilon 2 А C ийм том юм хүчтэй. Ийм том юм хүчтэй. Тэ? За би энэ сүүлийн нэмэлт 2 чанар дээр тухайн хэмжээнд батлагаа маягаар тайлбар батлагаа маягийн хэлий. А За зурж урдсан дээр сүүлийнхээс нь эхлэе тэ. Энэ сүүлийнх нь бол юу гэж хэлж гэнэ вэ гэхээр Ноо хэрвээ санаж байвал манай энэ функц чинь ямар функц юм те? Эн чинь окей, ийм юм байгаа шүү дээ. Эн чинь магадлал бид нарт өгнө. Энэ бол r квадратаас 0 1 руу явсан функц байхгүй юу? Тэ? R квадратаас 0 1 руу явсан функц. За нөгөө талд нь юу яригдэж байна вэ гэхээр тэр хоёр аргументтэй те, хоёр аргумент. Нөгөө талд нь энэ талд юу яригдэж байна вэ гэхээр энэ үзэгдлийн магадлал яригдэж байна. Одоо надад хоёр координаттай самсаргуй хөсгч байгаа те. Мадгүй би нөгөө ангиас самсаргүй хүн сонгож аваад тэр хүний өндрийг нэг хэвлэлээр хэмжээд жингийн нөгөө хэвлэлээр хэмжиж. Тэгээд ийм тэгшинцэгт аваад үзчих жоох байхгүй. Тэгээд ийм тэгшинцэгт дотор орох магадлыг нь олё гэж. Ийм тэгшинцэгт дотор орох магадлыг нь олё. Тэрийг бид нар яаж олж болох вэ гэхээр нэгдүгээр энийг авах юм байна. Энэ гэдэг чинь юу байна вэ гэхээр энэ чинь энэ магадлал байхгүй. Магадлал тэ? Сайн нэг нь бигэс багвах. Тэгээ псай 2 нь d-гээс бага байх магадлалыг бол. Тодорхойлт ёсоор энэ хоёр адилхан. Тодорхойлт ёсоор энэ хоёр адилхан. Энд чи юу гэсэн үг юм? B ч манай B ч энэ байна. А d энэ байна. Тэгэхээр үндсэндээ юу гэж нөх гэхээр бидний нөгөө самсаргүй хувьсгч самсаргүй вектор маань энэ одоо тэ доошо хязгааргүй явсан ийм тэгшүүцтэй энэ юу дотор мужид энэ дээр ороод та ингэ явсан ингэ явсан ийм конус мужид гарч ирж байна. Энэ мужид байх магадлыг өгч байгаа хөөхгүй энэ ихний нөхөр. Тэгэхээр энэ магадлыг авъя гэж нэхлээд. За энэ магадлал бол бид нар гэхдээ энэ дотор байх магадлыг болох гэдэг шүү дээ. Аа одоо энэ магадлыг хэтрүүлчихсэн. Энэ чинь хэтрүүлчихсэн. Яг л энэ чинь энэ дунах хүртэл энэ дотор орчих явж байгаа хөөхгүй. Тэгэхээр хасъя гэж. Юуг хасах уу гэхээр энэ А болон Д гэж байна. А болон Д гэдэг чинь энэ конусыг хасчих байгаа хөөхгүй. Эндээс яваад ингэж явсан конусыг хасчих. Энийг хасцгаа. За дахиад нөгөөдх нь хасъя гэж байна. Б болон С гэдэг чинь энийг хасчих байхгүй. Энэ мужийг бас хасчих. Тэгэхээр энэ нөхрөөс энийг эхэлж хасаад дараа нь энийг бас хасчих байхгүй. Тэгэхээр ямар зовлон үүсч байна вэ гэхээр энэ доор байгаа энэ доор гарчиж байгаа энэ конусыг бид нар хоёр удаа хасцсан. Тэгэхээр нэг удаа буцаагаад нэмж өгөх хэрэгтэй. Хэрвээ хүсвэл нэгтгэн зайлуулах гэж бодож болно. За энэ тэгшүүлэгтийн талбайг олох гэхээр бид нар яаж яаж нөх гэхээр те энэ хязгааргүй том талбайг олоод тэндээс энийг хасаад дараа нь энийг хасаад энийг хоёр удаа асуучихс нэг удаа нэмж өгч яана гэж болох хэвээр. За энэ бол тийм хэцүү биш. Гэхдээ энэ их тустай. Бид нарт их тустай. За нөгөөх нь харж үзье юу болоод байна вэ? Нэг координатын өсгөхөөр нөгөөх нь гарч ирээд байна гэдэг нь шүү дээ. За яг тодорхойлтоо хардаг л байх та одоо энэ дээр бол эн чинь юу гэсэн үг юм бэ гэж те. Энд чинь юм яригдж шүү дээ. X нэг хязгааргүй явж байгаа тохиолдолд limit f sin x 2
x1 x2 гэдэг чинь үндсэндээ юутай адилхан байна вэ гэхээр лимит x1-ийг хязгааргүй руу явж байхад магадлал тодорхойлт ёсоор энэ чи юу юм? Аа эхнийх нь нөхөр нь x1-ээс бага ба хоёр дахь нөхөр нь тэ x2-оос бага. Энэ магадлын хязгаар юу юм бэ гэж асуугаад байна шүү дээ. Энэ магадлын хязгаар юу вэ гэж асуугаад байна. Энэ магадлын хязгаар чинь хэрвээ магадлын тасралтгүй чанарыг санах юм бол тасралтгүй чанар юу гэж хэлсэн бэ гэхээр үндсэндээ энэ хоёрын байрыг сольж болно гэсэн шүү дээ. Хязгаарын магадлал, магадлын хязгаар хоёр хоорондоо тэнцүүх шүү. Тэгэхээр юу болох нь вэ? Магадлал тэгээд үндсэндээ энэ юутай адилхан болж таарах уу гэхээр ийм ба са 2 нь x ийм болчих. Эхний нөхөр нь тэ хязгааргүйгээс бага байх ба хоёр дахь нөхөр нь x2-оос бага байх гэсэн ийм юмны магадлал болох хэрэгтэй болчих. Гэхдээ эн чинь гарцаагүй үзэгдэл шүү дээ. Эн чинь самдруугүй хувьсэгч, самдруугүй хувьсэгч учраас яах вэ гэхээр бодтоон утаа гавч байгаа. Бодтоон утаа гавч байгаа чинь хязгааргүйгээс ирс бага байж таараа. Тэгэхээр энэ гарцаагүй үзэгдэл. Тэгэхээр энэ гарцаагүй үзэгдэлтэй энэ үзэгдлийг харьцуулахаар энэ үзэгдлийн магадлал гарна. Тэгэхээр эндээс юу гэж гарах вэ гэхээр магадлал тэ энэ бол са 2 нь x2-оос бага байх магадлалтай тэнцүү гэж гарна. Гэтэл эн чинь тодорхойлт ёсоор юутай адилхан байх вэ гэхээр энэтэй адилхан. Энийн чинь тодорхойлт өөрөө энэ шүүд. Тэ? За ингээд одоо тэ нөгөө үндсэн гурван чанар дээр нэмэлт хоёр чанар хамтын тахалтын нэмэлт хоёр чанар бийх нэ. Сайн бид хоёр координаттай бид ярьсан n координаттай үйлэн энэ чанарууд маш анодо байдлаар тодорхойлогдсон тийм ээ. Эхний гурав дээр бол өөрчлөлт байх юм байхгүй. Тэгээ одоо энэ сүүлийн энэ дээр жишээлхэд юу болох вэ? Энд дээр над 3 хувьсэгч байсан бол би нэгээр нь авахд нөгөө хоёрынх нь хамтын тахалт гарна шүү дээ. Нэгийг нь нэгийг хязгааргүй явуулах. Нэг аргументийн хязгааргүй явуулах. Зяти эхний хэсэг одоо би юу ярих гэж байна вэ гэхээр за мэдээж юу яаж болно? Жишээ ярьж болно. За жишээ нэг. За манай номон дээр нэг жишээ байсан санагдчихээн. Номон дээр бол ийм жишээ баг шүү. Ийм юм ярьж байгаа юм байна. Омега бол ингээ хоёр координаттай байна л да. 1 1 хасх 1 1 1 хасх 1. Тэгээс үүлийнх нь бол хасх 1 хасх 1 байна. Ийм дөрвөн зэгийг авч үзье гэж. Тэ? Дөрвөн зэгийг авч үзье. Өөрөөр хэлбэл энэ чи юу гэсэн үг вэ? Энэ кубууд уу, тэ? А нэг нэг ч юм бодоод энэ ах нөгөөх нь энэ тэгээ нөгөөх нь энэ нөгөөх нь тэгэхээр энэ энэний орой болсон энэ дөрвөн зэгийг авч үзье гэж. За тэгээд яг үе хэлж гэнэ вөхөр энэ бүгд ижилхэн магадлалтай гинэ. Магадлал EJ бол юутай тэнцэж гинэ вөхөр дөрмийн нэгтэй тэнцдэг байх. За ийм хялбар тохиолдол аваад үзье. Эхний тохиолдол нь ингэнэ гэж. За одоо хоёр юу яах вэ гэхээр хоёр самсаргүй өвч тодорхойлъё гинэ. Нэгдүгээрх нь яах вэ гэхээр sin 1 EJ гэдэг нөхөр бол өөрөөр хэлбэл энэ омегагийн игл үзэгдэл дээр энэ игл үзэгдэл дээр энэ нөхөр ямар юм аах вэ гэхээр E гинэ. Өөрөөр хэлбэл эхний координат нь авъя гэсэн үг. За 2 EJ бол тэгэхээр J болж таах. Хоёрдугаар координатыг нь бид нэр J гэж. Цаатлын санаа юу байна вэ гэхээр энэ хоёр хэмжээстэй хавтгаан энэ квадратын дөрвөн оройгоос нэг зэрэг самсруугаар сонгох юм. Тэгэхээр надад яах нь вэ гэхээр хоёр координат гараад ирнэ. За тэрнийх нь нэг координатыг нэггүй координат нь манай нэг ихний самсруугаар хөвсгч, хоёрдугаар координат нь манай хоёр дахь самсруугаар хөвсгч. Хэрвээ төрүүчийн одоо нөгөө хоёр самсруугаар хөвсгчийн нэгдлийг энэ болгож тодорхойлсон гэсэн өнцгөөс харах юм бол бид нар юу хийж гэнэ вэ гэхээр тийм үү. Нэг нэмэх нэг хасах нэг гэсэн утга авдаг. Нэмэх нэг хасах нэг гэсэн утга авдаг. Хоёр самсруугаар хөвсгч аваад тэгээд тэр хоёроосоо нэг нэг самсруугаар тоо нэг нэг самсруу та өөрөөр нэмэх хасаг авах тухайд бол би зоо сайж гэсэн үг байхгүй. Төрний нөгөө энийг би Монгол зоос гэд, энийг би юу гэдэг те. Орос зоос гэчих юм бол тэгээс сүйд буухт нэмэх нэг тоо буухт хасах нэг байдаг байхаар кодлчих юм бол хоёр зоос дээр кай. Тэгэхээр надад нэг харгалзах код гараад ирнэ. Магадгүй хоёулаа сүйд буучих юм бол сүйд нэг нэг. Аа тэгвэл би энэ зэгийг сонго. Тэгвэл энэ зэг болно. Нөгөөх нь энэ зэг ихэмшил ингээд дөрөн боломжтой дөрөн зэг гаддаг юм. За ийм юм. Энэ бол самсруу вектор мөн үг хэл мөн. Орлуулж ийм байна шүү. Манай самсруу вектор бол тэгэхээр psi бол psi 1 psi 2 бол таарах. Окей, одоо би юу ярьж болох вэ гэхээр тухайлбал энэ нөхрийн тархалтын функцийг олох. Тэгэхээр энд байдаг нэг утга авчих юм бол энд байдаг нэг утга авчих юм бол юу болох вэ гэж.
Жишээлхэд юу гэдэг энийгээ би ингэчил та. X1 штрих X2 штрих X энд байдаг нэг зэрэг авчи. Энэ мужид байдаг зэрэг. Тэг мужид байдаг зэргийн хувьд бол юу болох вэ гэхээр тийм координат ийш нь оруулах юм бол нөгөө манай функц утга юу бол таарах вэ гэхээр тийг бол. Яагаад уу гэхээр энэ чинь юу бол таарах вэ гэхээр нөгөө ихнийс амлаггүй хувьсч чинь энэ X1 штрих гэсэн энэ тооноос баг баг. Энэ тооноос баг баг. Өөрөөр хэлбэл X1-ийн утга яах нь вэ? X1-ийн утга энэс баг баг. Тухай ярьж штэ. Нөгөөдхийнх нь утга болохоор энэс эрс баг баг тухай ярьж байгаа юм. Ийм боломж нэгэн зэрэг ийм болох боломж биднэрт байхгүй. Ийм боломж байхгүй. Тэгэхээр эн чинь тэ нөгөө доод талын маний хоёрыг авчулах хамгийн доод талын асууны асууныг учраас энэс доош утга авах юмш боломж байхгүй. Тэгэхээр энэ бол тэг бол. За яг адилхан байдлаар харах юм бол иймэрхүү юм бас болох байх. Энэ X1-ийн утга чинь хамгийн багадаа хасхныг болно штэ. Тэгэхээр би эндээс шилжэхэд энд байдаг зэрэг авчи. X1-ийг хас 2-т тэнцүү байдаг. X1-ийг хас 2-т тэнцүү байдаг. Энэ хасхныг бид нар энд доо гэж ойлгож байгаа шүү. X1-ийг хас 2-т тэнцүү байдаг. Тэгээд X2 нь баг 3-т тэнцүү байдаг тоо авах юм бол дахиад юу болох вэ? Нөгөө энэ чинь магадлал чинь энэ дундаа багаар холбогдсон байгаа учраас X1-ийг хас 2-оос баг байх магадлал байхгүй. Тийм боломж байхгүй учраас энэ дахиад мөн адилхан тэг гэнэ. Тэгэхээр үндсэндээ манай самсаргуу хөшгчийн энэ функц бол энэ мужид тэг байх. Энэ мужид тэг байх. Яг адилхан симметр учраас энэс доошо байх энэ мужид бас тэг байна. Энэс доошо байх мужид бас тэг байна. За тэгэхээр тгээс эрг утга авах боломж энэс дэшэл ярих юм байна. Энэс дэшэл ярих юм. Окей. За одоо цаашаа явъя. Цаашаа явахаар юу болох вэ гэж. Жишээлбэл энэ тэг тэг гэсэн утга авчих юм бол тэг тэг гэсэн утга авчих юм бол X1 нь тгээс баг байх ба X2 нь тгээс баг байх гэсэн гэдэг тухай ярих хэрэгтэй бол. Тэгэхээр тэр чинь юу байх вэ гэхээр энэ хасх нэгтэй тэнцсэн энэ бас хасх нэгтэй тэнцсэн байх боломжтой боيو хасх нэг гэсэн утга гарсан байна. Манайд энэ магадлыг бид нэг гэсэн. 4-1 гэсэн. Тэгэхээр үндсэндээ юу харагдаж байна вэ гэхээр манай самсаргуу хувьсгчийн энэ хооронд энэ квадрат байна шүү дээ. Нөгөө тэнд байгаа квадрат. Энэ квадрат дээр бол манай самсаргуу хувьсгч юу бол тах нөх 4-1 гэсэн утга авах нэ дээ. Энэ дээр бол 4-1 гэсэн утга авах. Тэгэхээр би энийг нь жоох ингэж хаад энэ дээр 4-1 гэж бичиж. Нэг их хуваатган дөрөв. За. За одоо цаашаа би ийшээ яваад үзье. Энэ хавьд байвал юу болох вэ гэж. Энэ хавьд байвал юу болох. Жишээлхэд X1-ийг нь 2 гэсэн утга аваад, X-ийг нь 2 гэсэн утга аваад X2 нь 0 юм байна тийм ээ. X2 нь 0 байх юм бол. Жишээлхэд 2 0 дээр юу бол гэхээр юу болох вэ гэхээр надад энэ магадлал хэрэгтэй. Эхний самсаргуу хөвсгчийн утга нь 2-оос 9 байгаа байдаг. Хоёр дахь самсаргуу хөвсгчийн утга нь 0-оос 9 байгаа байдаг. Ийм боломжийн тухай ярих хэрэгтэй. Энд чинь хамгийн ихдээ нэг гэсэн утга авах гэсэн юм чинь. Үндсэндээ 2-оос баг байх нь бол ойлгомжтой. Гол энд юу харагдаж байна вэ гэхээр нөгөө нөхөр нь яах нь вэ гэхээр 0-оос баг гэсэн утга авах юм. Тэгэхээр нөгөө нөхөр нь хасхныг утга авдаг. Хоёрдугаар координат нь хасхныг байдаг. Хоёр тохиолдол байгаа биднэрт. Эхнийх нь хасхныг байж магадгүй, эхнийх нь нэг байж магадгүй. Энэ 4-1 магадaltaй, энэ 4-1 магадaltaй. Тэгэхээр юу бол таарах вэ гэхээр энэс дэшэ байгаа энэ тохиолдолд бол өөрлийн энэ мужид бол манай нөхөр бол 2-1 гэсэн утга авах юм. Энд 2-1 гэсэн утга. За яг тэгшинтэй юм чи энд бас 2-1 гэсэн утга байна. Одоо цааны үлдсэн гэхээр энэ дээр нэг мужид үлдсэн. Энэ дээр нэг мужид үлдсэн. Энд ямар утга авах вэ гэж. Энд байгаа би нэг тоо аваад үлдсэхэд ямар утга авах вэ гэж. Энд байгаа нэг тоо аваад үзэхэд жишээл 2-2 гэсэн тоо авах юм бол тэ энэ чинь болох хоёулаа 2-оос баг байх тухай асуудал яригдэн шүү дээ. Тэгэхээр энд бол 1 гэсэн утга авах. 1 гэсэн утга авах. За тэгэхээр энэ f гэсэн функц өмнө нь нөгөө discrete үед яг алхам функц гарч ирсэн. Одоо яг тэрнтэй адилхан алхам функц гарна. 1-дүгээрт. 2-дүгээрт би энэ f-ийн нарийн зургийг 3 хэмжээс тогтоогоор зурах хэрэгтэй. Энд би юу хийгээд байна вэ гэхээр дээрээс нь проекцлж байгаа харах гэдэг байхгүй. Дээрээс проекцлж байгаа харах гэдэг. Энэ манай эхний аргумент x1 тэнхлэг энэ манай x2 тэнхлэг x2 тэнхлэг юу харагдаж байна вэ гэхээр энэ хасх нэг ийшээ бас хасх нэг гэсэн энэ хоёр шулуунаар заагдагдсан аа энэ хэсгээс бусад газар тэг энд тэг энд тэг энд бас тэг ингээд энэ хавтгаа тэнгүүтээ энэ нэг хасх нэг гэсэн энэ квадрат байгаа эхний алхам энэ дээр 4-1 гэсэн өндөртэй энд 4-1 гэсэн өндөртэй ийшээ болохоор 2-1 гэсэн өндөртэй ийшээ болохоор 2-1 гэсэн өндөртэй, энд болохоор 1 гэсэн өндөртэй. Ийм одоо үндсэндээ 4 ширхэг өндөртэй, 4 ширхэг байшин гарч ирнэ гэсэн. Энд 4-1, ийшээ өргөж 2-1, энэний дагуу 2-1, энд болохоор яг үгээр өргөж 1.
За тэгээд нөгөө түрүүний ярьсан чанарууд бүгд харагдах хэвээр аргумент тус бүрээ мотон. Энийний даваа явахд юу болж байна? Хаанаас ч ихэлсэн байсан үргэлж өсөж чинь. Энд бол 4:1 байж чад 2:1 болж чинь. Энд 2:1 байж чад 1 болж чинь. Энийний даваа явахд мөн адилхан. А дараагийнх нь нөгөө тасралтгүй асуудал. Энд дээр дахин харагдах хэвээр юм хилүүдийг хааш нь оруулах уу гэдэг асуудал яригдана. За дараагийнх нь юу байсан бэ гэхээр нөгөө асимптотууд байна. А аль нэг нь хасах хязгааргүй явахд. Жишээлбэл энийний дагуугүйгээ дах юм бол ийшээ тэгдээр очиж чинь. Энийний дагуугүйгээ дах юм бол ийшээ бас тэгдээр очиж чинь. А хоёлаа нэгэн зэрэг нэг рүү явахд буюу хоёлаа нэгэн зэрэг нэг рүү явах нэг хязгааргүй явах гэдэг чинь би яах вэ? Энийний дагуу явахд юу болж байна вэ гэхээр нэг рүү очиж чинь. За дараа нь өөр юу байгаа? Сүүлийн нэмэлт хоёр чанар байгаа. Тэрний юу хэлсэн бэ гэхээр хэрвээ чи нэг нөхрийг наваад нэг нөхрийн хязгааргүй рүү явуулах юм бол нэг нөхрийнхэн дагуу хязгааргүй рүү явуулах юм бол чи нөгөөдхийнх нь тэ хувийнх нь тархалтын функц руу очин шүү гэж хэлсэн. Энэ тохиолдолд хязгааргүй рүү актер яваад авах шаардлагагүй юм шиг байна. Баргалж энэ нэгээс их утга аваад үзэхэд жишээлбэл энэний дагуу харахад энэний дагуу харахад ямар функц харагдаж байна вэ гэхээр энэний дагуу зүсгэд өөрөөр хэлбэл энийг зүсгэд авахд надад ийм функц харагдаж тэ. Ийм функц харагдаж байгаа шиг байна тэ. Энэ нөхөр бол яаж энэ 2:1 гэсэн утга авд юм бэ? Нэг хэсэг тэгээд дараа нь нэг гэсэн утга авд юм байна. Энэ нөгөө нэг энэ хоёрын аль нэгийнх нь нэг аль нэг координатын тархалт юм. Нөгөө төр мөн адилхан. За тэгээ сүүлд нь нөгөө магадлалыг бол мөн адилхан тооцож байна. Окей. За энд би юу хийж байгаа вэ гэхээр гурван хэмжээстэй графикийг хоёр хэмжээс октогоор проекцлоод тэгээд энэ юм дээр можуудтай харалц хөндрүүдийг нь тавьж байгаа шүү. Хөндрүүдийг нь тавьж байгаа. За энийг би мэдээж бас томьёогоор өгч болно. Энэ тохиолдолд манай psi 1 psi 2 x 1 x 2 чинь юу болох вэ бэ гэж. Нэгдүгээр 0 тоо тэнцэх байсан. Хэрвээ x 1 нь x 1 нь хасах нэгээс бага уу тэнцүү. Эсвэл x 2 нь хасах нэгээс бага уу тэнцүү бол. Өөрөөр хэл энэ 0-уудыг ярьж. Энэ 3 0-ыг би нэг томьёогоор ингэ өвччих бол. Дараа нь энэ нөхөр 4-ийг дээр тэнцэх байсан. Хэрвээ 0-оос их биш хасах нэгээс их x 1 нь нэгээс баг за дараа нь юу ийм ба тэ тэгээд дахиад мөн адилхан хасах нэгээс их x 2 нь 1 ийм байх юм бол хасах нэгээс 1-ийн хооронд байх юм бол юу болох вэ гэхээр 4-ийг тэнцэж 4-ийг тэнцэж за одоо 2-ийг тэнцдэг хоёр тохиолдол байна. Энэ хэ 2:1-ийг тэнцэн хэрвээ x 1 нь 1-ээс их ба x 1 нь 1-ээс их ба хасах 1-ээс x 2 нь 1-ийн хооронд байх юм бол эсвэл x 2 нь 1-ээс их ба хасах 1-ээс их x 1 нь 1-ийн хооронд байх юм бол. За сүүлд нь нэгтэй тэнцдэг тохиолдол байгаа. Тэрний яг нь 1. Энэ бусад. Бусад гэдэг нь хоёулаа 1-ээс их байх юм бол. x 1 x 2 нь хоёулаа 1-ээс их байх. Тэгээд томьёогоор үгийг гэвэл ингэж өгөгдөн. Томьёогоор үгийг гэвэл ингэж өгөгдөн. Зургийг гэвэл иймэрхүү байдлаар проектор зурж болно. Хоёр тохиолдол. Окей, за жишээ ярьсан. Одоо дараагийнхаа сэдвүүр орё. Цааш нь бид нар юу үзэх ёстой вэ гэхээр өмнө бид нар нягтын функц гэсэн юм руу ярьжсэн. Тэрнээс өмнө дискрит болон абсолют тасралтгүй самсаргүй хувьсгч гэж хоёр юм ярьсан. Одоо тэгвэл дискрит болон абсолют тасралтгүй самсаргүй вектор гэдэг юм байна. Дискрит болон тасралтгүй. За энэ дээр нь би абсолют гэж ер нь болов абсолют гэж бичих нь зөв. Абсолют тасралтгүй самсаргүй вектор. За санжиг өмнө дискрит самсаргүй хувьсгч гэж юу хэлсэн бэ гэхээр дискрит буюу тоологдсон утга авдаг байх юм бол энийг бид нэр дискрит гэж нэрлэсэн. Тэгээд дискрит самсаргүй хувьсгчийн эквивалент тодорхойлолт нь юу болж тарж байгаа вэ гэхээр нөгөө тархалтын функц нь тэ
тасралттай, тоологдом цэгдээр тасралттай гэсэн үсэрдэг гэсэн үг тийм. Шат хэлбэртэй тэгээд тоологдом цэгдээр тасралттай байх юм бол энийг бид нэр дискрит гинэ гэж хэлсэн. Гэхдээ за энэ дээр одоо бид нэр яг хөө гэхээр нөгөө координат тус бүрэн дискрит байх юм бол тэрийг санд дискрит гинэ гэж хэлчих бол. Яг санд нөгөө Тэгэхээр координат тус бүр дискрит цамцруу хувьсэгч бол дискрит цамцруу вектор гинэ. Энд чинь бас юутай эквивалент байх уу гэхээр нөгөө цамцруу векторын ахуйтгууд нь тоологдом гэдэгт эквивалент. Тоологдом бол нөгөө гин декартын өршөө тоологдом цааталтын санаа тэр. За жишээ төрүүчийн бидний авсан жишээ бол нэг төрлийн дискрит цамцруу вектор байж. Дискрит цамцруу вектор байж. За энэ тохиолдолд юу болох вэ гэж? Энэ тохиолдолд ийм их юм яригдаж шүү дээ. Одоо магадлал л тийм үү? Sin 1 нь x 1 e-тэй тэнцэх ба sin 2 нь x 2 j-тэй тэнцэх магадлалын тухай. Энэ x 1 e гэдэг нь юу байна вэ? Энэ ихний самсаргүй хувьсэгчийн анх хутгуудыг бид нэр ярьж байгаа. Энэ болохоор хоёр дахь самсаргүй хувьсэгчийн анх хутгуудын тухай ярьж байгаа. Энэ магадлал бид нэр чухал бөгөөд хамтын магадлал. Энэ магадлалыг бид нэр оо хамтын нягт гэж нэрлэх чинь энийг бид нэг юугаар тамилчих вэ гэхээр тавчор BEJ гэдэг чинь энэ бол бид нар яах нь самсаргүй векторын эсвэл энэ хоёр самсаргүй хувьсэгчийн хамтын нягт болж та хамтын нягт BEJ. Окей. За энэ BEJ-гүүд ямар чанартай байх вэ гэж өмнө бид нар энийг дангаар нь аваад PE гэж тэмдэглэсэн. Тэгээд тэрний хоёр чанарыг ярьсан. Нэг нь тгээс их үе тэнцүү байх хэвээр нөгөөх нь бүдэнх нь хэлбэрний гарах хэвээр. Энд дээр яг адилхан юм яригдана. Хоёр чанартай. Аад нь яах нь вэ? PEJ бол өргөж магадлал юм чинь тгээс их үе тэнцүү байна. Аа, бед нь яах нь гэхээр сума. За, EJ, PEJ бол нэг гарна. За, магадлалынх нь бол энэ дээр ингэж бичдэг. Энэ EJ сума гэж бичдэг. Энэ үн цааталтаа яг үндэ бол юу бичиж байгаа гэхээр яг үндэ ийм бичиж байгаа. Сума E-гэр нэмээд сума G-гэр нэмээд PEJ бол нэгтэй тэнцэнэ. Гэнэ? Энийг E-гэр нэмээд G-гэр нэмэхэд энэ хөр яах вэ гэхээр нэгтэй тэнцэнэ. За энэ хоёр дахь чанар нь. За гурав дахь нэг сонирхолтой чанар нь юу яах вэ гэхээр ийм юм байна. Энэ хоёрыг аль нэгээр нэмбэл юу болох вэ гэж? Аль нэгээр нэмбэл юу болох вэ? Тэгэхээр сума E PEJ бол юутай тэнцэх үү гэхээр PEJ-тэй тэнцэнэ. Энэ PEJ нь тохиолдолд юу болох вэ гэхээр магадлал энэ psi 2 нь x 2 j-тэй гэж тэнцэх магадлалыг өгч. Ийм ба. Тэгээ мэдээж энэ дээр тэгш хэрэгтэй. Би нөгөөдгөр нэмэх юм бол PEJ гэх юм би J-гэр нэмэх юм бол юу гарах вэ гэж. Тэгэх юм бол энэ PE-тэй тэнцэх буюу за энийг би ер нь үсгийн сольсон дээр юм би энийг нь би Q-гэр тэмдэглээд энийг нь P-гэр тэмдэглэчихье. Энэ чинь тодорхойлолт эсвэл юутай адилхан байх вэ гэхээр магадлал sin 1 нь x 1 E-тэй тэнцэх магадлал. Окей. За дискрит замсаргүй векторын тухай үндсэндээ заашгүй мэдэх хэрэгтэй 3 4 зүйл энэ. Нэгдүгээр тодорхойлолт нь юу байна? Хоёр янзаар хэлж болох нь аргумент тус бүрэн дискрит гэж хэлж болох нь нөгөөх нь үгүйж хэлж болох уу гэхээр анх утгууд нь тоологдом гэж хэлж болох нь. Тэгээд дискрит тохиолдол яах нь вэ гэхээр биднэрт одоо хамгийн чухал мэдээллийг өгдөг юм бол үндсэндээ энэ. Энэ ихний нөхөр нь ийм утгууд авдаг. x1 1 x1 2 x1 3 гэх мэтлэн y-гэр индекслэгдсэн урдтаа нэгтэй y-гэр индекслэгдсэн юм өгдөг. Тоологдом утга авдаг. Хоёр дахь координат нь яах нь вэ? x2 тэгээд энд нь j-гэр индекслэгдсэн. j нь 1 2 гэж цаашаа явна гэсэн үг. Тэгэх юм бол эхнийх нь энэ утга авах ба хоёр дахь нь энэ утга авах магадлал бид нар маш чухал бөгөөд энэ магадлалыг бид нар PEJ гэж тавчор тэмдэглэх юм. PEJ. Энийг хамтын нягт гэж хэлэх нь хамтын нягт. Энэ хамтын нягт гэсэн юм ямар юутай юм бэ гэж. Ямар шаардлагатай юм бэ гэж. Нэгдүгээр нь яах нь вэ? Магадлал юм чи тгээс их үед энэ. Хоёрдугаар бүгдэрэнгийн нэмэхээр нэг гарах хэрэгтэй. За сүүлийн 3 дугаар нь юу ч хэлж ийнө гэхэд зөвхөн нэг координатын нэмэх юм бол энэ нөхрийг E-ийн бэхэлж байгаа J-гэр нэмэ шилхэхэд. Нэ? E-ийн бэхэлж байгаа J-гэр нэмэх юм бол энэ юутай адилхан байх уу гэхээр ихний самсаргүй хувьсэгчийн тэр хагалцах E-дүгээр утга авах магадлалтай адилхан байна. Энийг бид нэр P гэдэг юм гэсэн. А J-ийн бэхэлж байгаа E-гэр нэмэх юм бол QJ буюу энэ хоёр дахь самсаргүй хувьсэгчийн XJ гэсэн утга авах магадлалтай тэнцвэр.
За энэ бол нэлээд чухал. Энэ дээр яах хэрэгтэй гэхээр магадгүй та нарт одоо тий санахд илүү дөхөмтэй байх учраас иймэрхүү байдлаар харуул бас зүгээр. Энийг бид нар матрикс гэж ойлгож байна. Энэ бүх мэдээллийг, энэ функцийг, энэ нягтийн функцийг бид нар нэг матрицаар илэрхийлж байна. Ямар матриц байх вэ гэхээр, ямар матриц байх вэ гэхээр энэ чи ийм матриц. P11, P12, P13 гэдэг ийшээ явсан. Ийшээ болохоор P21, P22, P23 гэдээ явсан. Ингээд доошоо бас явсан. Хоёр тишээ зарчмын хөр төгсгөлгүй. Зарчмын хөр төгсгөлгүй. Окей. Ийм матриц гарч ирнэ. Одоо энэ дээр бол яатсан байна. Би энд нөгөө юу яатсан ба шүү дээ. Энэ чинь юу байна? X11 буюу эхний самсаргуй хувьсагч нь 1-р утгаа, 2-р самсаргуй хувьсагч нь 1-р утгаа авах магадлал. Энэ болохоор эхнийх нь, тэ? Хэрвээ би энэ дээр эхнийх бичих юм бол P12 чинь юу байна? А энэ дээр эхнийх нь бичсэн юм байна. Энэ манай 1-р самсаргуй хувьсагч. Psi1. Энэ тал болохоор Psi2. 1-2 гэдэг нь юу болж тарах вэ? Гэхдээ эхнийх нь 1-р утгаа аваад 2-дх нь 2-р утгаа авах магадлал чинь юм. Тэгэхээр энэ тоонуудын бүгдийг ийм матрикс маягаар бичиж Тэгэхээр бол энэ чанар юу гэж хэлж гэнэ вэ? Гэхдээ за нэгдүгээр бүх юмнууд матрицын бүх утгуудыгээс их багс. Тэгээд хоёрдугаар энэ бүх тоонуудыг бүгдийг нэмэх юм бол тэ? Бүгдийг нэмэх юм бол нэг гарах хэрэгтэй. Сүүлийнхэн чанар юу гэж хэлж гэнэ вэ? Гэхдээ чи энийг тэ? Эхлээд аль нэгэн мөрийг аваад мөрний дагуу нэмчих. Жишээлбэл мөрний дагуу нэмнэ гэдэг чи эхнийх нь дандаа нэгдүгээр бэлтгэгдэж чад би хоёрдугаар координатор нэмсэн байгаа байхгүй. Мөрний дагуу нэмэх юм бол энэ дээр P1 гэдэг юм байна. Өөрөлдөл энэ ихний самсаргуй хувьсагч ихний утгаа авах магадлал. Хоёрдугаар мөрний дагуу авах юм нэмэх юм бол P2 гарна. Гуравдугаар мөрний дагуу нэмэх юм бол P3 гарна гэх мэт л. Тэгээ энэ P-гүүд чинь хэлбэр бас нэг шүү дээ, тэ. Багны дагуу нэмэх юм бол одоо яац мэнэ вөхөөр хоёрдугаар координатууд нь бэхлэгдэж байгаа нэмэж байгаа хэрэг. Ингээд энд юу гарах вэ гэхээр Q1 гарна. Q2 гарна. Q3 гарна. Окей. Үндсэндээ бол одоо мэдэх хэрэгтэй юм уу дээ. За энэний баталгаа гэдэг юм. Одоо энэ дээр бол ойлгомжтой магадлал хэмжээгээс их энэ бас ойлгомжтой нийт одоо бүх үзэгдлийн магадлал руу явна. Энийг гарах хэрэгтэй. Энэ зарчмын хувьд үндсэндээ энд юу явж байгааг хөө бүтэн магадлалын томьёо явж байгаа. Яагаад энэ бүтэн магадлалын томьёо явж байгаа вэ гэхээр энэ ихний тэнцлийг аваад үзье л та би. Энд чи юу шилжэж ийнө гэхээр ийм биш үү те. Энэ хэлбэрийг энийг би нэг бие задлач. Энэ хэлбэрийг би энэ магадлалаар задлач. Энд чи юу гэж болж таарах вэ гэхээр ийм бол таарч. Магадлал Psi1 нь X1 ийтэйгээ тэнцүү ба Psi2 нь X2 нэгтэй тэнцүү. Нэмэх нь магадлал Psi1 нь X1 ийтэй тэнцүү ба Psi2 нь X2 хоёртойгоо тэнцүү. Нэмэх нь гэж явсан ийм цуваа бол цаа. Одоо хэрвээ харж байвал энд юу харагдаж байна вэ гэхээр ийм юм болж тээ. Ийм юм болж байгаа. Энд чинь юу гэсэн үг вэ гэхээр нэгдүгээр бид нар хоорондоо нийцгүй. Нэгэн зэрэг Psi2 гэдэг санхүүгийн хувьсагч ихнийхээ утгыг аваад мөн хоёрдугаар утгаа авах боломжгүй. Тийм учраас бид нар бүгд нийцгүй. Бүгд нийцгүй байгаа учраас энэ чинь юутай адилхан байх вэ гэхээр энэтэй адилхан гэсэн. Одоо нөгөө магадлалын additive channel ясаар юутай адилхан байх вэ гэхээр энэтэй адилхан. Psi1 нь X1 ийтэй тэнцүү ба Psi2 нь X2 нэгтэй тэнцэх эсвэл Psi1 нь X1 ийтэй тэнцүү ба Psi2 нь X2 хоёртойгоо тэнцэх эсвэл гээд явсан эдгээр бүгдэрийнх нь эсвэлтэй адилхан. Одоо энд бүгдээрд нийтлэг юу байна вэ гэхээр эхнийх нь Psi1 нь X1 ийтэй тэнцүү Psi1 X1 ийтэй тэнцүү гэсэн юм байна. Тэгэхээр энийг би хаалтаас гаргачих болно. Цаадалт нь юу үлдэх үү гэхээр тэгэхээр энэ чи юутай адилхан байна вэ гэхээр ийм юм бол таарна тийм. Магадлал Psi1 нь X1 ийтэйгээ тэнцүү ба тэгээ хаалт том хаалт нэгдээд Psi2 нь X2 нэгтэй тэнцүү эсвэл Psi2 нь X2 хоёртой тэнцүү гэх мэтлэн цаашаа явна. Гэтэл Psi2 чинь эсвэл X1-р утгатайгаа тэнцүү эсвэл 2-р утгатайгаа тэнцүү эсвэл 3-р утгатайгаа тэнцүү байж таараа. Тэгэхээр энэ сүүлийнх нь нөгөө ба гэд холбогдож байгаа ё маань үзэгдэл маань гарцаагүй үзэгдэл бол таарч. Тэгэхээр эцсийн дүндээ энэ юутай адилхан байна уу гэхээр магадлал Psi1 нь X1 ийтэйгээ тэнцүүх магадлалтай тэнцүү бол таарч. Окей? Амьд түрүүн жоо хандлагч хэлсэн биш. Энэ бүрэн магадлалын том юм шин юу юм бэ? Additive channel юм байна. Окей? Additive channel шууд таарч. За discrete нягтийн тухай мэдэх хэрэгтэй, зайлшгүй мэдэх хэрэгтэй юм уу гэвэл эдгээр. За түрүүчийн нөгөө жишээн дээр бид нэр ярьж болно.
энэ чанаруудыг харж болно, шалгаж болно. Жишээлбэл дөрو чинь жишээн дээр биднэрт юу байсан юм? Эхнийхэн санамжгүй хөсгч тийм үү? Сайн нэг нөгөө Монголын мөнгө бол ямар утга авч байгаа гэхээр энэ нөхөр бол хасхныг бол нэг гэсэн утга авна гэсэн. Энэ сайн хоёр нь мөн адилхан хасхныг бол нэг гэсэн утга авна гэсэн. Тэгэхээр ийм ийм утгуудыг авдгаа гэж хэлсэн. Тэгээ биднэрт юу нэг өгдсөн байсан бэ гэхээр үндсэндээ энэ нягтуд өгдсөн байсан байхгүй юу? Бид нар энэ нягтны өгдсөн байх тохиолдолд бид нар яасан бэ гэхээр тахалтыг нь олсон. Эднэр бүгд юу гэж өгсөн бэ гэхээр бүгд 4-1 4-1 4-1 гэж өгсөн. 4-1 4-1 4-1. Өөрөөр хэлвэл юу байна? Надад юу байсан бэ гэхээр ийм матрис байсан. 4-1 4-1 4-1 4-1 гэсэн нэг хамтын тархалт маань ийм матрис байж. Бүх тоонуудыг нэмж үзлээ, нэг гарч ийн. Доош нь нэмээ. 2-1 гар. Энэ юу илэрхийлэх үү гэхээр, энэ юу илэрхийлэх үү гэхээр а 2 дугаар самсгийн хөрш ихний утга авах магадлал. Өөрөөр хэлбэл Оросын мөнгө за магадгүй тоо бох үзэгдлийн магадлалыг өгч байна гэсэн. Дангаар нь Оросын мөнгө тоо бох тухай хэрвээ ярьж байгаа бол би 2 гартаа 1 гартаа Монголын мөнгө нөгөө гартаа Оросын мөнгө гэж хоёрыг нь хайж гинэ гэсэн. Ийм туршилт байгаа шүү дээ. Эсвэл хоёрыг нь 1 гартаа гэж хайсан ч бол. Энийг нэмэх юм бол доош нэмэх юм бол мөн адилхан 2-1 гарна. Энэ болохоор Оросын мөнгө сүлд бох. Ийш нь нэмэх юм бол 2-1 гарна. Энэ Монголын мөнгө тоо бох. Ийш нь нэмэх юм бол дахиад 2-1 гарна. Энэ Монголын мөнгө сүлд бох гэдэг юм. Окей. Төрөч ихрээ ойчул юм болж. Тэгээ эндээс бол эднийг нь яг статистикт бол эднийг нь хувийн буюу маржинал гэж нэрлэдэг. Энийгээ болохоор joint үе хамтын гэж нэрлэдэг. Тэгээ энэ сүлийнх бол энэ маржиналууд болон тэг хувийн болон хамтын тархалт нэгтүүд ямар хооронд ямар холбоотой байг гэдгийг бид нар төрч. За дискретийн тухай юм байна. Одоо тэгвэл тасралтгүй самсгүй вектор гэж юу ахвай гэж. Үгүй самсгүй вектор. Тасралтгүй самсгүй вектор гэж юу ахвай гэж. За буцаад нөгөө самсгүй хөвсгч гэдгээ бид нэ тасралтгүй үед нь яаж тодорхойлсон байгааг санах хэрэгтэй. Үндсэндээ бид нар юу гэж хэлсэн бэ гэхээр те ингэсэн штэ. А эпсай x гэсэн функцийг би те хасах хязгаар бүгэс x тэгээ жижиг эпсай o do гэж бичиж болдог байхаар ийм функц олддог бол энийг бид нэр абсолют тасралтгүй гинэ гэж хэлсэн. Тэгээ абсолют тасралтгүй байгаа тохиолдолд энэ функц бол өөрөө тасралтгүй байна. Энэ f гэдэг функц бол тасралтгүй байна. А тэр нь интегралын чанараас гарч ирнэ. А тэгээд юу ах вэ? А тэгтээ илүү дахиад илүү чанартай тийм. Тэгээ энэ хоёрын хоорондын хамаарлыг бид нэр ярьсан шүү дээ. Нэгдүгээр энэний чанаруудыг ярьсан, тэгээ энэ хоёр хоорондоо ямар хамааралтай байх вэ гэдгийг ярьсан. Окей. Эж хоёр шиг хамааралтай ш гэдэг юм. Тэгээ жохой шиг хамааралтай ш гэдэг юм ярьчихсан. За одоо самсгийн вектор дээр би дахиад хоёр юм хэлж болно. Эсвэл яах нь координат тус бүр нь нэм чанартай гэж нэг ярьж болно. Эсвэл юу гэж хэлж болох вэ гэхээр ерөөсөө энэ санааг шууд өргөтгөчих бол. А энэ хоёр хоорондоо эквивалент байх гэж би бодож байна. А тэгэхээр бид нар бол энэ хоёрын тодорхойлтыг авчихъя. Тэгэхээр юу гэж хэлэх вэ? Одоо тий, sin 1 бид хоёр координаттай үйлдэл ярьчихъя тий. Энэ тасралтгүй гэдгийг бид нар юу гэж ойлгох вэ? Гэхээр ингэж ойлгох. Абсолют тасралтгүй гэдэг нь юу гэж ойлгох вэ? Гэхээр төрийн x, y-ийн хоёр таахад тий? F sin(x, sin)2 x-ийг интеграл хасах хязгааргүй x интеграл хасах хязгааргүй y тэгээд f sin(x, sin)2 v тэгээд t o dv ийм байхад ийм функц олддог бол бас бид нэр яах нь вэ гэхээр энэ векторыг самсруу юу абсолют тасралтгүй гинэ гэж хэлчих. Абсолют тасралтгүй.
Товчоор хэлэх юм бол энэтэйг аналог надад нэг интеграл нэмэгдсэн гэж ойлгож болно. Гэхдээ мэдээж энэний цаана техникийн деталлууд бол нэлээд байгаа. А манай ихэнх оюутнууд давхар интеграл харахаараа жоохон сүрдээд байдаг. Давхар интеграл бодох ажил бол энэ магадлалын одоо энэ хоёрдугаар хагаст бол нэлээд хэд удаа гарч ирнэ. А зайлшгүй шаардлагатай. За эндээс юу хэлж болох вэ? Энийн чанаруудыг ярьж болно. Энийг бид нар юу гэж хэлж байгаа вэ? Нягт, хамтын нягт гэж хэлж байгаа шүү дээ. Энэ бол хамтын нягт. Энэ хоёр самсруу хувьсгчийн хамтын нягт. За энэ дэж энийн чанарууд байгаа. Төрөв чихтэй адилхан. Төрөв дискрит үед байсан адилхан чанарууд байна. Аа бэн. За мэдээж F sin X sin 2 O V бол тгээс их үе тэнцүү. Энэ угаасаа энд өгсөн байна. Бэдний бол дарах уу? Аа, ийм юм байх хэвчээ. Интеграл нийт интеграл хасах хязгааргүй нэмэх хязгааргүй хасах хязгааргүй нэмэх хязгааргүй тэгээд sin x sin 2 u v болвол аа тэгээд d u d болвол нэгтэй тэнцэх хэвчээ. Өнгөрсөн удаад бид нарт нэг интегралтай энэ аль аль нь байсан. Нэмэлтээр одоо юу гарч ирэх үү гэхээр ийм юм гарч ирнэ. Сэд нь. За дахиад өнгөрсөн удаад байсны бас нэг аналог чанарыг харъя. За d гэсэн r квадрат юм уу жавь. d r квадрат нь квадрат лагтах бол. За энэ үгийг би тайлбарлаж өгнө. Магтлал sin x sin 2-ийн дээд унах магтлал нь энэ нөхрийн дээдэр интегралтай тэнцвэр. Тухайлбал дэний байх юм бол төрөж энэ нөгөө тэгшин цэгтэйг авъя. За тэгээд теорема батлаад явж томьёолоод явж ирсэн. Техникийн саадл гарсан сая. За энэ дээр цааш нь явах вэ гэхэд тухайлбал те. Дэн ийм байх юм бол x гэр бүтэй олно л. Тэгээд a-аас x нэг b-гээс баг c-гээс y нэг d-гээс баг. Ийм үед тийм үү? Магадлал манай sin x sin 2 гэсэн самсруу хувьсгийн чинь d донох магадлал бол юу та тэнцүү байх вэ гэхээр a-аас b-гийн хооронд c-гээс d-гийн хооронд тэгээд sin x sin 2 x нэг x 2 тэгээд d x нэг d x. За бидний нягтын функцийн тэ тасралтгүй самсруу хувьсгийн нягтын функцийн чанаруудыг одоо яриад явж байна. Энэ ихний гурван чанар бол өмнө нь нэг хэмжээстэй самсруу хувьсгчтэй уруулаа байсан. Уруулаа байсан чанарууд. Шинээр юу орж ирж болох вэ гэхээр шинээр ийм юм нэмэгдэнэ. Энэ f sin нэг x-тэй тэнцэх магадлал нь аа биш x-тэй авах утга нь хас хязгааргүй нэг хязгааргүй sin нэг sin 2 аа x x 2 dx 2 тэгээд энэтэй аналог байдлаар sin 2-ийн y-тэй тэнцэх магадлал нь мөн энэ тэгээд sin x sin 2 x 1 y dx 1 шинээр нэмэгдэх чанар нь юм. Гэтэ энэ чанар бол шин чанар биш. Яг л түрүүн бид нар дискрит самсруу хувьсгчийн самсруу векторын хувьд энэ чанарыг харсан. Тэндээ юу ч харсан бэ гэхээр нөгөө тархалтын матрис маань байгаад тэрийг би мөрний дагуу нэмэхэд юу гарч ирсэн бэ гэхээр нэг самсруу хувьсгчийн нягт нь гарч ирсэн. Багны дагуу нэмэхэд нөгөө самсруу хувьсгчийн нягт гарч ирсэн.
Тэгэхээр тэрнийг бид нар яах нь вэ гэхээр энэ тасалдахгүй аналог нь энд байна. Одоо би бол нэмэхгүй интегралчлна. Энэ юу гэж байна вэ те? Нөгөө хоёр аргументтэй функц ихээ. Эхний аргумент нь x дээр бэхэлж чад, хоёр дахь аргументээр нь хасах хязгааргүй нэмэх хязгааргүй интеграл авах юм бол энэ юу та тэнцэх нь вэ гэхээр эхний самбаргүй хувьсчгийн нягтынх нь x дээр авах утгатай тэнцэх нь. Нөгөөх юм уу ялгаагүй энэний аналог. Окей. За ийм үндсэн дөрвөн чанар энэ тасралтгүй самбаргүй векторын юундар бийх ёстой. Нягттай бийх ёстой. За эхний гурыг би өмнөх нэг хэмжээс дээр аналог гэж ярьсан. Тгээс их нөө. Нэг хэмжээс дээр байсан бол бид нэг яг гэхээр давхар интеграл биш дан интеграл аваад энэ нэг аргументтай байгаад тэгээ тэргээр нь тэр зөвхөн тэр аргументээр нь хас хазаагүй нэг хязгааргүй интеграл нэгтэй нэгж хэвчээ. Энэ болохоор ямар хөө байдлаар гарч ирсэн бэ гэхээр нэг x гэсэн тэ одоо манай psi гэсэн самсаргүй хувьсчгийг энэний нэг хэмжээс аналог юу гэсэн бэ гэхээр юм байж шээ. Магадлал a-гаас psi b-ийн хооронд байх магадлал бол интеграл f psi x dx тэгээд a-гаас b магч энийг явьчихсэн. Тэгэхээр энэний аналог бол энэ байж байна. Энэ нөхөр байж байна. За энэ дөр нь квадратчлагдах мүүч гэж юм ярьж байгаа. Энэ квадратчлагдан гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр үндсэндээ жижигхэн жижигхэн квадратуудад хувааж байгаа талбайг нь тооцож болдог тийм мүүчийг бид нэр квадратчлагдах мүүч гэж хэлж байна. Тэгээ хэлчингүүд за квадратчлагдахгүй мүүч гэж ямар мүүч байх вэ гэсэн асуудал яригдана. Ер нь бол бидний зурж чадах юмнууд бол ихэнх нь бүгд квадратчлагдана. Аа зурж чадахгүй гэхдээ төсөөлөх зарчмын хувьд байж болох тийм мүүчүүд бас байж болно. А тэр мүүчдэр бол ярихгүй зурж чаддаг мүүчүүд дээр бол бид нэр яаж болох вэ гэхээр яг энэтэй адилхан байдлаар энэ жижиг f-ийн интегралыг нь аваад магадлыг нь олж байна. Тэгэхээр том f жижиг f хоёр бол нэгдүгээр хоорондоо эцэг хоёр шиг хоорондоо хамааралтай. Хоёрдугаар хоёулаа бид нарт юу хөөх гэхээр магадлал тооцоход хэрэг болдог хоёр машин. А практикт онлын хувьд бол том f нь илүү цохимжтой, практикийн хувьд бол жижиг f илүү цохимжтой. Яг л энэ илүү их мэдээлэлтэй байна. Тэгэхээр жижиг f-ийг ашиглаж магадлал олохыг юм бидэнд яах ёстой вэ гэхээр энэ давхар интегралын эсвэл энэ давхар интегралыг тооцох ёстой. Окей, за ихний баталгааны тайлбарын талаар би товчхон 2 3 үг хэлье. Тэгэхээр ер нь бол энийг бол батлаад авах юм байхгүй. Угаасаа өмнө нь өгөгдөл нь тодорхойлтой байсан. Энэ хаанаас гарч ирэх үг гэхээр энэ нөгөө том f-ийн асимптотоос гарч ирэн. Том f чинь нэг дээр асимптоттой шүү дээ. Хоёр юу нь хоёулаа хязгааргүй явахад нэгтэй тэнцэжсэн шүү дээ. Тэгэхээр тэндээ шууд гарч ирнэ. Энэ нөхөр хаанаас гарч ирэх үү гэхээр дахиад үндсэндээ за энэ дэдлийн нөгөө ерөнхий дэдээр бол ярихд жоохон зовлонтой. Яг уу эхлээд дэг бол квадратчлагт нэгс юм чи квадрат төр ярьчих зашгүй хувь дуусчин. Тэгэхээр доотлихыг нь баталж байгаа. Тэндээс энэ дэдлийг нь гаргаж авах гэсэн. За энэ доотлихыг батлах бол бас тийм хэцүү ш. Энэ үндсэндээ хаанаас гарч ирэх үү гэхээр өмнө энийг яаж баталж ийсэн. Тэгээ том f-ийн чанаруудаас энийг яаж баталж ийсэн. Яг тэрнтэй адилхан байдлаар батлагдана. Тэгээ бид нар түрүүн энэ магадлалыг том f-ээр илэрхийлсэн шүү дээ. Том f-ээр илэрхийлсэн. Энийг том f-ээр илэрхийлээ, том f-ээ ин жижигээр илэрхийлээ. Тэгээд цааш интеграл дээр ажиллах юм бол энэ шууд гараад. За энэ сүүлийн хоёр чанарыг дээр баг зэрэг ярилцсан. Энэ яг л харьцангуй шинэ учраас. Тэгвэл энэ дэнд шинэ биш. Түүнийг бас харж авах батлахад юм хэцүү байгаагүй. Окей, за энэ дээр юу болох вэ гэж. Тэгвэл энийг аваад үзье. Одоо би ийм юм сонирхъя л тоо. F том f энийг харъя. Psi-ник, дэ psi-ник очроос энэ нөхрийн за магадгүй би уута тэнцэх. Уудэр авах утгыг нь сонирхъя. Энд чи юутай адилхан байсан бэ гэхээр түрүүчийн том f-ийн чанар ёсоор энэ бол л энтэй адилхан байсан. F psi 1 psi 2 тэгээд u тэгээд v тэгээд v-ийн нэм хязгааргүй явуулах. Энэ нөхрийг нэм хязгааргүй явуулахад энэ хамтын тасралтын хязгаар нь захын тахалт болж дарж ирсэн. Захын тахалт болж дарж ирсэн. Үндсэндээ эндээс гарч ийн. Яг л энэ чинь Аз яг айлхад юм л гэж аахгүй. Хамтынхаас бид нэг захыг гаргаж авна. Энэ юм адилхан хамтынхаас захыг гаргаж авах хамаарлын юм эсвэл. Энэ хамаарлаас энэ хамаарлыг гаргаж авна гэсэн. Энийг би цааш нь юугаар бичие? Тодорхойлолтоор нь биччихье. Тэгэхээр энэ нь болох уу гэж. Лимит v хязгааргүй руу явна. Энэ чинь юу вэ? Тэгэхээр энэ нөхөр чинь энэ хасах хязгааргүй o хасах хязгааргүй v тэгээд f 1 2 psi 1 psi 2 тэгээд энд нь x y тэгээд юу вэ? dx dy гэсэн шүү дээ. Энэ бол энэ том f-ийн нөгөө энэ самсаргүй векторын абсолют тасралтгүй байх нэг тодорхойлт. Энэ тодорхойлтоос гарч ирж байна. За одоо бид цааш нь юу хийж болох вэ гэхээр энийг ингэж хувиргуулж болно.
Интеграл хас хязгааргүйгээс у тэгээд интеграл хас хязгааргүйгээс нэм хязгааргүй тэгээд f1 2 тэгээд x y тэгээд dy тэгээд dx. Энд би юу хийчих вөхөөр хоёр юм хийж. Нэгдүгээр нь dx dy хоёрын байр нь сольж болж байна. За тэгж болно гэдгийг та нар анализ бас мэддэг байх хэвээр. Хоёрдугаарт юу ярьж байна вэ гэхээр энэ хинээр нэмэх үү гэдэг асуудал шүү дээ. Хоёрдугаарт юу ярьж байна вэ гэхээр энэ лимит тэгээ v хязгааргүй гэдгийг би яаж ч үхээр дотогш нь оруулаад энэ дэр v-ийн хэлийг хязгааргүй дээр авч тавьчих. За энэ бол бас болно. Ийм хоёр нь хийж чадна би. Ингэчхээр энэ үндсэндээ ийм хэлбэртэй юм болж f(u) гэдэг юм шиг. Нөгөө талаас харах юм бол энэ өнгөрсөн хичээлээс бид нар юу хийж байгаа вэ гэхээр f(u) гэдэг юм чи юу та тэнцэж байгаа. Гэхдээ хэрвээ энэ нь абсолют тасралтгүй бөгөөд тэ энэ нөхөр нь тэрний нягт байх юм бол юу үнэн байх хэвээр гэхээр энэ үнэн байх хэвээр. Хас хязгааргүй тэгээд f(x) dx Окей. Энэ л үнэн багш. Одоо надад юу байна вэ гэхэд энэ энтэй тэнцүү, энэ мөн адилхан энтэй зүний хоорондоо тэнцүү юм чинь. Энэ бүхлээрээ энэ интегралтай тэнцэх шээ. Энэ интеграл хоорондоо тэнцэх шээ. Тэр чинь юу гэхээр энэ дотор байгаа нөхөр, энэ дотор байгаа нөхөртэй тэнцэх шээ гэсэн. Тэгээд тэр чанар маань энийг хэлж энэ дотор байгаа нөхөр энэ нөхөртэй тэнцэх хэрэгтэй гэсэн. За ингээд дэ бол батлагдсан. Тэгэхээр энэ одоо тэ үндсэн гол чанарууд нь эдгээр гол чанарууд нь. Ялангуяа бодлого бодож яхад бол энэ чанарыг хэрэглэх тохиолдол маш их гарч ирнэ. Эсвэл энэ чанарыг хэрэглэх. Энэ тэгээд энэ гурыг хэрэглэх тохиолдол маш их гарч ирнэ. Энэ гурыг бол найдвартай мэддэг байх хэрэгтэй. Нийт масс нэг гарч байна. Тэ? Тэгшинцх дотор орох магадлалыг нь би энэгээр тооцож болдго юм байна. Тэгээд хамтынхын өгөгдсөн байх тохиолдолд хувийнх нь болж чадах байна. Энэ гурван чанар бол бидэнд маш их тос болно. Маш их хэрэг болно. Эднийг заавал мэддэг хэрэгтэй. Тэг өнгөрсөн удаа би нөгөө юу тайлбарлах та тийм надад 1 кг илс байгаад би тэр илсийг яах вэ? Шулууны дагуу тасралтгүйгээр хасгасан гэж ярьж ирсэн. Одоо бол би яах вэ гэхээр нөгөө 1 кг илсээ хавтгай дээр дахиад тасралтгүйгээр хасгасан байна. Окей? Тасралтгүй хасган гэдэг нь донд нь ингээд юуг үлдээхгүйгээр тийм илс болгон хажуудаа хөрш илстэй байхаар ингээд сайхан ингээд дасгсан гэсэн үг шүү дээ. Захын илсүүдээс тооцвол бусад илсүүд нь юу байхаар хоорондоо хөрш байхаар асгсан гэсэн үг. Тэгэхээр одоо бол 1 кг илсийг энэ бол нийт илс чинь 1 кг шүү гэж би хоёр хэмжээст автгаар дээр асгсан бол таарч. Тэгээд аль газар нь ямар хуу байдгийг гүвэ юу та бай тээ хаана ялхэр гүвэти хаана хотгортой хаана өндөртэй гэдгийг нь илэрхийлж байгаа функц маань энэ функц аахгүй. Энэ функц. Окей. За энэ чанаруудыг ярьсны дараа би нэг жишээ өгье. Тасралтгүй тий. Абсолют тасралтгүй хоёр хэмжээст векторын нэг жишээ өгье. Хамгийн амархан жишээ нь энэ ерөнхийдөө бол нэг одоо хэвийн тархалт хоёр хэмжээст хэвийн тархалт гэж байна. Бусад тархалтуудаар бас ярьж болно. Хэвийн тархалтын томьёо бол өмнөх төвөөс илүү төвхтэй, арай илүү төвхтэй би илүү амархны нүг жиг тархалт. Жишээ. Яг нэг одоо sin 1, sin 2 гэсэн санамсаргүй вектор жиг тархалттай а гэсэн мүж дээр жиг тархалттай байна гэж үг шүүгээ. Энд а-гийн би бол юу гэж ойлгох вэ гэхээр дөрөв чинь нөгөө тэгшин зүгтээр авчи. y, y тэгээ яг нэг а-аас их үйл тэнцүү x нь b-гээс бага үйл тэнцүү c-гээс их үйл тэнцүү y d-гээс бага үйл тэнцүү. За дахиад дөрөв чинь нөгөө нэгдүгээр өмнөх хичээлээс санаж байвал тасралтгүй санамсаргүй хувьсагчдээр энэ тэнцэл биш үүдийг илсээр авна уугүй юу гэдэг хамааралгүй байсан шүү дээ. Яг адилхан байсан. Энд бүгэн адилхан хамаарахгүй шүү. Энийг илсээр авчвал нэлсээр авчвал адилхан магадлал гарна гэсэн үг. Адилхан магадлал гарна. Өөрөөр хэлбэл нэг цэг дээр даах массын тоо болвол массын хэмжээ болвол тэг. Окей. За энэ тохиолдолд энэ гэж юу гэсэн үг болох вэ гэхээр бид нар энийг ойлгоо. Энэ манай хүний нягтийн функц нь x1 x2 нь ямар юм болох вэ гэж. Ер нь бол хэрвээ санаж байвал өмнө нөгөө энэ хооронд байхдаа нэг тогтмол утгатай тэгээд бусад газар нь тэг гэсэн утгатай тэнцэжсэн шүү дээ.
Дахиад төрүүчийнхээ нөгөө илсүү авчих юм бол энэ юу гэсэн үг болох вэ гэхээр энэ чинь тэгшөөцөлт үүсгэн. Тэгшөөцөлт ба. Энэ тэгшөөцөлтөөр би хашаа хийцэн гэж ойлгох хэрэгтэй. Хашаа хийгээд тэр хашааны дотор нөгөө 1 кг илсээр яг тэгшгэн одоо тэ яг жигдгэн тараасан байхгүй юу? Яг жигдгэн тараасан. Тэгэхээр энэ бол хэрэгтэй тэнцэх ёстой. Хизээв гэхээр энэ x1 x2 гэсэн нөхөр аад байхгүй байх юм байна. За нэг тогтмол нөхөртөө тэнцэх ёстой. Хэрвээ x1 x2 нь аад байвал тэр тогтмол тоо нь миний бодлоор энэ байгаа болов уу гэж бодож байна. B-гээс хасдаг нь A-г бүрждэг нь D-гээс хасдаг нь C. Ийм нягтаар өгсөн тохиолдолд ийм функцээр өгсөн нягтаа ямиг бид нэр юу хэлэх нь вэ гэхээр энэ дээр жиг тархсан гэж хэлэх нь. Жиг тархсан гэх юм. За энийг нягтны функц мөн гэдгийг шалгах гэвэл бид нар яаж шалгах вэ? Нэгдүгээрт нь юу нэ багчаа? Энэ тгээс их үе тэнцвэх хэрэгтэй. Тэр үнэн байна. Хоёрдугаарт нь хамгийн гол чанар нь юу болох хэрэгтэй вэ гэхээр нийт интеграл хасах хязгааг нь нэмэх хязгаар нь хасах хязгааг нь нэмэх хязгаар нь epsilon psi 2 x1 x2 dx1 dx2 маань нэгтэй тэнцэх хэрэгтэй. Тэгэхээр гол асуудал юу гэхээр энийг шалгах хэрэгтэй. За манай тохиолдолд юу болох вэ гэхээр манай тохиолдолд энэ функц чинь ихэнх талаас тэг байдаг функц байгаа байхгүй. Тэгэхээр үндсэндээ энэ интеграл чинь юутай тэнцэж таарж байна вэ гэхээр интеграл а дээрх интегралтай тэнцэх байхгүй. А-гийн гадна тэг юм чинь. А дээр манай нөхөр тогтмол байгаа байхгүй. B-гээс гараа гүйж тэгвэл D-гээс тэнцээ. Тэгээд энийг би DX1 DX2. А дээрх интегралыг би яаж бичих болох вэ гэхээр ингэж бичих болно. Хилүүдийн нөхч. А-гаас B C-гээс D ингэж бичихдэг хэвээр. А-гаас B, C-гээс D гэж ингэж бичихдэг хэвээр. За одоо энэ интегралыг цааш нь бодно гэсэн үг. Энэ ч тогтмолтой учраас энэ угшаа гарна. Хойлоос нь угшаа гарч болно. Тэгэхээр нэгийг үржигдэг нь манай тогтмол. Тэгээд хоёр интеграл байна. А-гаас B, C-гээс D, тэгээд энд нь DX2, DX1. Одоо энийг аваад энийг бодоод үзье. Энэ дотор талаас юу болох вэ гэж. Энэ ч нэг хэмжээстэй интеграл шүү дээ. Нэг гэдэг функцийг бием завсарт интегралч. Тэгэхээр эндээс юу гарах вэ гэхээр D-гээс хасдаг нь C гарна. Тэгэхээр эн чинь үндсэндээ юу болчих вэ гэхээр нэгийг хуваадаг нь энэ нөхрийг бүрждэг нь энэ тэгээд A-гаас B тэгээд энд D-гээс C энд DX-ийг болчих. Энд D-гээс C ч урагшаа гарчч бол нэгтэй усд нь нэмээ нэгтэй. Тэгээд цаана нь үлчэн өгөхөд дахиад нэг хэмжээстэй A-гаас B гэдэг интеграл гарч чинь тэр нь болохоор энд дөөтгдөг усдаад тэгээд үндсэндээ эндээс бол нэг гарах нь. Үндсэндээ нэг гарах. За энэ бол ингээд хоёр хэмжээстэй жигд тахалтын нягтны функц гэвэл энийг хэлэх нь. Энийг хэлэх нь. За цааш нь 2 3 асуудал асууж болно. Би энд яасан гэхээр хоёр хэмжээстэй юу авч чад? Аа нэг хэмжээстэй жигд тахалт чинь юунд дээр тодорхойлогдсон бай. Тэгэхээр энэ А Б гэсэн хэмжээнд тодорхойлогдсон. Хоёр хэмжээстэй нөхөр нь болохоор юунд дээр тодорхойлогдж байна вэ гэхээр А Б С Д гэсэн тэгшүүн зүгтээр тодорхойлогдож байна. За цааш нь хэмжээсийг нэмэгдлээр бодож болно. 3 хэмжээстэй байвал юу болох юм бэ? 3 хэмжээстэй байвал одоо би юу байх нь вэ? Энд дээр тэгш юу хэрчим, энэ дээр тэгшүүн зүгт тэгэхээр дараагийнх нь параллел бипед болно гэсэн үг. Тэгэхээр надад дахиад нэг юм хэрэгтэй тий. Одоо Z болвол дахиад хоёр утгын хооронд байх хэрэгтэй. Тэгээд тэр тохиолдолд энэ нягтных нь функц ямар хэлбэртэй байх вэ гэдэг та нар өөрсдөө оролдож бичиж олж нээх хэрэгтэй. Өөрсдөө нээлт хийх. За тэр бол сайн дасгал бол. Дахиад нэг сайн дасгал юу байх вэ гэхээр энд бид нар нягтыг нь олсон байна. Одоо тэгвэл тархалтыг нь олъё л да. Нэ том эфиг бол. Ийм тохиолдолд том эфиг олох бодлого. За тэр бол мөн адилхан бас нэг сайн дасгал бол. Бас нэг сайн дасгал бол. За тэр хоёрыг заавал хийж үзхий танах санал бол. Гур хоёулын нэгтгэл ерөнхий тохиолдолд очвол бүрчсэн. Энэ хэмжээстэй жиг тархал гэж юу хэлэх вэ? Сэн асуулт нь хариулт өгчвөл бүрчсэн. Окей. А тэгээд тий одоо дараагийн сэдвүүр орно. Дараагийн сэдвүү юу ах вэ гэхээр санамсаргүй хувьсэгчдийн үл хамаарл. Үл хамаарл. Тэгэхээр өмнө бид нар магадлалыг олоод тэгээ үзэгдлүүдийн үл хамаарх тухай ярьдаг байсан бол одоо нэг магадлалыг олох биш. Олон магадлыг нэг зэрэг олдог. Олон магадлыг нэг зэрэг олдог. Томьёо гаргаж аваад тэрийгэ санамсаргүй хувьсэгч гээд тэгээ тэрийг олох тухай сая ярьж. Тэрний нягтыг олох те тэр нөгөө магадлал тооцдог машин буюу тэр тархалтыг олох тухай би ярьж. Одоо бас яг адилхан байдлаар яг нөхөр санамсаргүй хувьсэгчдийн үл хамаарах тухай бас ярьж болох. Санамсаргүй хувьсэгчдийн үл хамаарлаа.
За энэ дээр би шууд тодорхойлтыг өгөх. Тодорхойлтыг авах уу гэхээр ийм асуудал яригд. Аа, дахиад яах нь вэ? Нэг ижил тийм үү? Омега аа. Тэгээд за би хоёр үйд нь л ярьчих. Санамсаргүй. Ховсгч. Сайник. Сай хоёр нь үл хамаарна. Гэтэл юу та ажилхан байх уу гэхээр дурын x1 x2 гэсэн хоёр та хахад энэ биелэгтэй ажилхан. Өөрөөр хэлбэл юу ч хэлж гинэ. Тархалтынх нь функц нь хамтын тархалт нь хувийн тархалтуудын үржүүр бол задардаг байх хэвээр. Энэ биелдэг байх юм бол энэ функцийг бид нэр үл хамаарах гэж хэлж. Аа энэ хоёр самсгүй өсгчийг үл хамаарах гэж хэлж. Окей. Энийг бид нэр юу хэлж болох вэ гэхээр одоо 3 байх юм бол мөн адилхан. Энд дахиад 3 юмны хамтын тархалт нь тус бүрийнх нь хамтын тархалт 3 юмны үржүүр бол задарна гэж. Өмнө нь нөгөө магадлал нь тэ огтлын магадлал нь үржүүр бол задарч ирсэн шүү дээ. Яг адилхан. Тэр санаа явж байна гэсэн үг. Энийг гэхдээ бид нэр онлайн бол том F-тэй ажилладаг болохоос практикт бол жижиг F-тэй ажилладаг. Жижиг F-ийн хувьд бас томьёо болж байна. Тэгэхээр юу ахын? Тэгэхээр ийм чанар бийлээ. Тэгээр ямар чанар бийлэх үү? Тэгэхээр ийм чанар бийлээ. Sin 1, sin 2 нь дискрет санамсаргүй ховсгчэд бол тэ? Sin 1 sin 2 байх, үл хамаардаг байх хацаагүй хүрлцээтэй нөхцөл нь хоёр дискрет санамсаргүй ховсгч үл хамаардаг байх хацаагүй хүрлцээтэй нөхцөл нь энэ байна. PEJ бол PE үржилдэг нь QJ бол задрах. Өөрөөр хэлбэл магадлал sin 1-ийн x1 i-тэй тэнцэх sin 2-ийн x2 j-тэй тэнцэх магадлал нь магадлал sin 1-ийн x1 i-тэй тэнцэх магадлалыг үржилдэг нь магадлал sin 2-ийн x2 j-тэй тэнцэх магадлал. Мөн өөрөөр хэлбэл юу гэж байна? Энэ чинь нөгөө нягтийн функц шүү дээ. Энэ нягтийн функц. Хамтын нягт, хувийн нягт. Хамтын нягт нь хувийн нягт болж үржигдэх явдал юм а гэж хэлж байна. Хоёр дискрет санамсаргүй ховсгч хоорондоо хамааралгүй байна гэдэг бол энэ төвшөлт биелэх хэрэгтэй. Бүх ийж ийг юм. Цаад утгаараа юу гэсэн үг вэ? Нөгөө нэг энэ чинь нөгөө нэг матриц байгаа шүү дээ. Тэгээ за тэгэхээр энэ нөгөө дискрет санамсаргүй ховсгчийн үл хамаарах асуудал бол үндсэндээ юу болж байна вэ гэхээр энэ хамтын нягт гэсэн энэ матриц аа, турниас матриц. Энэ матриц төгсгөлгүй матриц ашигтай хэв дээ болох уу гэхээр би мөрнүүдийн давуу нэмэхээр нэг захнаар нь, багнуудын давуу нэмэхээр нөгөө захнаар нь. Зах гэдэг нь хувийн тархалтыг ярьж байгаа шүү. Хувийн нягтыг ярьж байгаа. Хувийн нягт, хувийн нягт гарна. Тэгээд үл хамаарах байна гэдэг бол юу гэсэн үг вэ гэхээр энэ матрицийн тэ энэ матрицд байгаа энэ тоо бүлгийн болон юу болох уу гэхээр тухайн мөрөнд байгаа болон тухайн багны нөгөө элцэд байгаа хоёр тооны үржүүр бол задарна гэсэн. Тэгээ энийг шалгах хэрэгтэй. Үл хамаарах хэсгийг шалгах юм тулд. Үл хамаарах байна гэвэл тийм дүгнэлтэнд бид нөхөх хэрэгтэй. Жишээ авалгаа дөрүүчийн нөгөө жишээгээ харах юм бол бид ном дээрээс нэг жишээ авсан тий. Тэр жишээн дээр нөгөө Орос зоос, Монгол зоос, Орос зоос хоёрыг зэрэг хайсан. Тэгээд сүлд тоо нэг нэг хасах нэг хэсэг гэдгийг кодлогдсон байсан тий. Тэн дээр харах юм бол юу гэж харагдсан бэ гэхээр манай нөгөө матриц маань дандаа 4:1 гэсэн матриц байсан. 4:1 гэсэн матриц байсан. Одоо би доош нэмэхээр эсвэл дээш нэмэхээр тий багны дагуу нэмэхээр 1 хувь нь гарна. 1 зоосны энэ нөгөө сүлд болон тооны тухай ярьж байна. Аа мөрийн дагуу нэмэхээр нөгөөх нь гарна. Тэг энэ дээр бол энэ 4:1 гэдэг таа бол энэ хоёрын үржүүр байна. Энэ 4:1 энэ хоёрын үржүүр байна. Энэ 4:1 энэ хоёрын үржүүр байна. Энэ 4:1 энэ хоёрын үржүүр байна. Тэгэхээр энэ матриц дээр байгаа тоо болгон нөгөө хоёр захад бичигдсэн энэ үржүүр бол задарч байгаа учраас энэ бол үл хамаарах. Тэгээд энэ хоёр санамсаргүй үл хамаарах байжээ. Орос зоосны юу буух?
сүлд буух, тоо буух асуудал, Монгол зоосны сүлд буух, тоо буух асуудал үл хамаарах байж гэж. Ингэж ярьж. За дискрит үйд бол ийм юм. Энэгээр шалах хэрэгтэй. Тасралтгүй үед юу болох вэ гэж? Тасралтгүй үед дахиад эндтэй төстэй үр дүн хүчинтэй байна. За тэрийг бид нэр дахиад энэ доотлолтын теорем болгоод үлчил. Дараагийн теорем. Тэрний юу хэлэх үү гэхээр ингэж юм те. Одоо хоёр самсаргүй хувьсэг чинь юм те. Discrete биш absolute тасралтгүй гэх юм те. Sin 1, sin 2 нь absolute тасралтгүй. Самсаргүй хувьсэгчэд бол те. Энэ хоёрын sin 1 нь sin 2-оос үл хамаарах байх гарцаагүй хөлцөөтэй нөхцөл нь цаг үйлчлэлтэй хөвсөн юу юм байх хэв ч гэхээр ийм юм уу шүү дээ. F sin 1 sin 2 x 1 x 2 нь F sin 1 x 1-ийг үлчлэх нь F sin 2 x 2 болох хэв. Тэгвэл тэгэхээр энд юу гэж байна вэ? Том F үржүүрөөр задрах хэв. Жижиг F үржүүрөөр задрах хэв. Жижиг F үржүүрөөр задрах хэв. Үндсэндээ тэгж шилжчихэ. А энэ дээр ихтэй жоохон техникийн юмуд байгаа. Энэ хаана бийлэх хэв гэхээр дурын x1 x2 гэсэн R2-ын цэг дээр тэгээд энэ гурван функц гурвлаа тасралтгүй энэ цэг дээр тасралтгүй байх тохиолдолд энэ бийлэх хэв. Тэгээ яах нь f sin 1 sin 2 тэгээд f1 f sin 1 тэгээд f sin 2 энэ тухайн зэрэг дээр тасралтгүй. Тухайн зэрэг дээр тасралтгүй. Энэ тохиолдолд юу болох хэвээр гэхээр тасралтгүй зэрэг дээрээ те энэ жижиг f маань мөн үржүүрөөр задрах хэвээр. Окей. Үндсэндээ үл хамаарахын асуудал бол одоо энэ самбар дээр байгаа юм. Энэ тодорхойлолт нь энэ эквивалент тодорхойлолт нь энэ эквивалент тодорхойлолт нь энэ дискрит тохиолдолд энэ тасралтгүй тохиолдолд энэ том f-ийг тодорхойлсон байна. Энд жижиг f-ээр энэ жижиг f-ийг тодорхойлсон. Тэг гол мэдэх хэвээр юм аа энэ. Шалах хэвээр зүйл маань энэ. Энэ биелж гинүү, энэ биелж гинүү. Тэг шалах хэвээр. За энэ теорем энэ сүүлийн хоёр теоремыг баталж болно. Баталхад зарчмын хувьд юм хэцүү болвол биш. Үндсэндээ хамгийн гол юм хаана орох уу гэхээр яг хэм бодод лидер бүх юм дамжлагдана. А би гол санааг нь хэлий. Тэгээд деталиг нь та нар яах вэ гэхээр ном зохиолоос унш сонирхол харж болно. Энийг заавал баталгааг нь бол одоо энэ хичээлийг судалж байгаа хүмүүсийн хувьд энэний баталгаа заавал мэдэх албагүй. А гол нь яах вэ гэхээр санааг нь олоод тэгээд эднийг ашиглаж чаддаг, олж чаддаг, эднийг ашиглаж магадлал тооцож чаддаг энэ чадваруудыг эзэмших хэрэгтэй байна. Хамгийн гол хэсэг нь үндсэндээ тэр. А энэ баталгаанууд бол дараагийн детал, дараагийн шатны асуудал. Тэгэхээр магадгүй ийм юм одоо энэ ноотлын хоёр теоремыг баталхад надад ийм юм хэрэгтэй гэдэг юм байна. Лема энэ юу гэж хэлэх үү гэхээр ийм юм байна. Sin 1 sin 2 нь үл хамаардаг бол ийм юм юм байна. Магадлал sin 1 sin 2 a гэсэн нөгөө тэгшүүн зэгт мужид байх магадлал нь магадлал sin 1 a b зарцуулт байх магадлалыг үрж идэг нь sin 2 a c d зарцуулт байх магадлал. Окей, энэ a ч нэг рүү сандраа бол ямар юм байсан бэ гэхээр x-ийгүүдийн олонлог тэгээ яах нь a-аас x нэх үеийн тэнцүү b-гээс бага үеийн тэнцүү c-гээс y-ийн нэх үеийн тэнцүү d-гээс бага үеийн тэнцүү ийм чанартай байсан шүү дээ. Тэгэхээр үндсэндээ энэ sin 1 sin 2 хоёрын энийг нэгэн зэрэг явах болох магадлал нь тэгээ sin 1 ийм байх магадлалыг sin 2 ийм байх магадлал. Энэ хоёрыг үржүүлэл задарна гэсэн үг. Одоо энэ бол нөгөө бидний магдлын үл хамаарах гэдэг ойлголт маань
Санлгүй хөсгчүүл хамгарах хоёр хоорондоо яаж холбогдож байна вэ гэдгийг харуулж байгаа. Яаж холбогдож байна гэдгийг харуулж байгаа ийм юм байна. А ийм үрдэм байна. За энэ дээр энийг баталчвал ерөөхдөө энээс цаашаа эднийг харахад бол тацсан амрах. Окей, энэ мэдээж яах вэ гэхээр дурын А гэсэн тэгш өнцгтөр биелдэг байх хэрэгтэй. Дурын А гэсэн тэгш өнцгтөр энэ тэгштэл биелдэг байх юм бол энэ хоёрыг хамаарах нь хэрэглэл хамаардаг байх юм бол дурын А дээр энэ бас биелнэ шүү дээ. За энэний нэг тал руугаа баталгаа нь бол хацуугаа амрах нь юу гэж хэлэх вэ? Жишээлхэд ийм юм болж тээ. А энийг сонирхоод үзье тээ. Саныг саа фойр наад байх магадлалыг бид нэр түрүү олсон шүү дээ. Энэ чинь юу байсан бэ гэхээр нөгөө а БД нөгөө тэгш өнцгтийн талбайг олдогтой олдог шүү дээ тийм нэгэн зайлуулагтай. За энийг саа хоёр нь тэгээ дараа нь юу болох вэ гэхээр энэний доотлыг энэний дээдлтэй авна. А Д хасдгаар саа энийг саа хоёр одоо би яах вэ гэхээр энэний дээдлийн хэлийг энэний доотлын хэлтэй авна. Тэгээ нэмдэг нь саа энийг саа хоёр А Ц. Энэ үнэ энийг бид түрүү ярьсан. Одоо үл хамаарна гэсэн юм чинь энэ үржүүр бол задарна, энэ үржүүр бол задарна, энэ үржүүр бол задарна, энэ бас үржүүр бол задарна. За тэгээ задаргааг хийчүүл юу болох вэ гэж. Тэгвэл эхнийхээс нь ийм юм гарч. Псай 1-ийг үржүүлдэг. Псай 1 B-г үржүүлдэг. Псай 2-д хасдаг. Э псай 1 A-г үржүүлдэг. Э псай 2-д хасдаг. Э псай 1 B-г үржүүлдэг нь F psi 2 C энэ үржүүлэн бол задарч байна. Нэмдэг нь F psi 1 A үржүүлдэг нь F psi 2 C. Ийм болж таарна. За одоо энд нэг бета юм байна. Энд нэг бета юм байна. Энэ А та байх гэж би бодож байна. Энэ А. Энэ бас А та юм байна. Эндээс би үржүүлэн алтны өнө үржүүлэн гаргах зүйл юу болж таарах вэ гэхээр ийм psi 1 B үржүүлдэг нь F psi 1 B-гээс хасдаг нь F psi 1 C хасдаг нь F psi 1 A гаргах юм бол энэ хоёр шүү. Энэ хоёр хоёлаа хоёр энэ гэсэн хэрэг. A гаргах юм бол дахиад энэ хөрөө. Энд чи юу таадах юм баах вэ гэхээр дахиад би ерхий үржилтэн гаргахаар ийм юм болж байгаа юм да. Ийм юм бол таар. Одоо эн чин дөрүүчийн лекц ёсоор юу таадах юм баах вэ гэхээр энэ таадах. Энэ таадах. Энэ болохоор интэл. Тэгэхээр гол асуудал бол энэ. Тэгээд цаашаа энийг ашиглаад одоо бид нар жишээлхэд энэ доотлын энэ рүү жишээлхэд энэ евро орыг гэхэд те. Жижиг эф орыг гэхэд юу болох вэ гэхээр энэ чинь би жижиг эф илэрхийлж чадчихж байгаа шүү дээ. Нөгөө давхар интеграл байгаа. А дээр авсан давхар интеграл. Энэ мөн жижиг эф илэрхийлгээд энэ жижиг эф илэрхийлгээд. Тэгээд цаашаа интегралын тухай асуудал. Интегралууд хоорондоо тэнцвэр гэдгээс энэ функцууд хоорондоо тасралтгүй зэрэг дээр тэнцвэр гэж гарах хэрэгтэй. За ерөнхийдөө өнөөдрийн хичээлээр ярих юм бол ерөнхийдөө бол болсон. Ингээд дуусна. Гол асуудал юу гэхээр энэ санамсаргүй хувьсэгчтэй, санамсаргүй вектортой холбоотой яг чухам ямар хэрэгтэй хаанаас гарч ирсэн. Тэгээд юу яах вэ? Тэ энэ хідэн функцууд, нягт тахалтын функц бол нягтийн функц. Тэгээд эднийг яаж ашиглах вэ? Тэгээд эдний чанарууд юу юм? Хоорондын хамаарал юу юм? Чанарууд юу юм? Эднийг л мэддэг болсон байх гол зорилго бол энэ. За тэгээд амжилт хүсье таах.